有没有神之一钩？Сайн байцгаана guys. XERXIA Gaming Army-Jason-ээс хоёр тоглолтыг тайлбарлахаар тэр орой кастсан. Кастер Furi гэж ник нэмээ Furi гэхээр шийдсэн. Тэгээд танарт XERXIA багийн үед Checker, Nature's Properties, Invoker, Viper зэрэгээр ондыг пиклсэн бол Army Genesis багийн үед Gyrocopter, Princess White, Ember Spirit болон Brood Mother гэсэн тэрнүүдийг үзсэн. За одоо хоёлаа last pick хийхэд байгаа. Army Genesis багийн хувьд гэх юм бол Narman буюу Narman гэхэд Монгол топ 1 гэдэг байсан тоглогч байна. Position 4-өр бол тэр тоглодог. Никнейм нь хуучнаар бол Hustler гэдэг тоглогч байсан байна. XERXIA-гийн last pick Monkey King гэжсэн бол Army Genesis-ийн хувьд 17 секунд дуу. XERXIA-гийн хувьд reserve time ашиглаад 22 секунд дутуу багт last pick-ээр Monkey пиксэн бол Army Genesis-ийн боломжийг ашиглаад айлхаар reserve time дээр ажилласан баха. За Weaver-ийг last pick-ээр пикснээр ингээд тоглолт бэлэн боллоо. Narman-ы үед ингээд бертоо орж ирлээ. Position 4. Time dilation skill буюу маш хүчтэй skill void тэр ирчирсэн байгаа. Уучин бол backtrack гэдэг skill байсан байгаа. Stun бол physical damage боломжтой skill. Уучин backtrack гэдэг skill. За Army Genesis ерөнхийдөө бүсээсээ ялах юм бол TI-д оролцох явснаар Монгол тоглогч TI-д оролцох боломжтой болно. Нөгөө талаасаараа Opinion баг бас байгаа. Lower bracket-аас Монгол тамирчтай багууд тоглож байгаа. Тоглолт маань одоо эхлэх гээл ашиг байна. Army Genesis-ийн хувьд Hustler гэдэг хуучин Монгол тоглож байгаа.
XERXIA-гийн хувьд бол Монгол тоглогч байхгүй байгаа шүү. Аслан өөрөө болохоор position 4 роллер тоглодог Монгол тоглогч. Арми Genesis-ээс Моко задлаа. Мэдээж мэдээхэн вардаг ба. Смокн багийн бүх гişүүдэд момент тодорхой хэмжээний момент спед бонус өгснөөр одоо яваад төрүүлж хурддаг. This was over before it started. Арми Genesis Root Mother мэдээр явах юм байна. Ороод татчихлаа. За XERXIA-гийн зүгээс мэдээж Invoker явна. Хуучин бүрүүд бол Invoker-ыг контр хийдэг байсан байгаа. Бүгдийн одоогийн ultimate skill нь нэгдүгээр skill гэснээр Dende мэдээж давуу явж Invoker-ыг чих боломжтой болдог гэсэн байна. Тэгээ сүүлийн бочны хувьд болохоор бүрүүд ultimate төрхөөс нааш Spider-Link ашиглаж Invoker-т хараас үзүүлж гарах нь чадахгүй. Мэдээж Invoker ашигтай. Монтик хэрээр болчихсон гоо. Раундер контестээс нэр. XERXIA Gaming 2 бонт. Army Genesis мөн 2 бонт явснаар тоглоом эхлүүллээ те. Nature's Profit нь XERXIA-гийн зүгээс carry явах юм. Monkey better already. Мид руу дох гэсэн чинь face хороо мэддэг гастаа дээшээ гэдэг бидэд дээр 2 тор татаад ер нь офлайн явах юм байна. Азур мэдээж ботлыг авна. Дотоо ер нь жоохон шустуу байна. Мэдээ үгүй юм бол Embrace Spirit. Давг. Септембер гоо 2 эсвэл 3 авсан тохиолдолд бас X-тэй Invoker торнадын эснээр хурц чигээд галын удрах боломжтой байдаг байна. За, Flame Guru тавьдаг юм бол тодорхой хэмжээний damage absorb хийгээд эсвэл бол хурц хийсэн тохиолдолд дундагдаг skill. Unspellable skill бол биш. Миний хаалга таалагдахгүй бол мотивийг тусч өгөх. Би бол сөрөг хандлагыг хүлээж авахгүй. Ханаа дэмжмээр байвал гоё үг хэл. Viper. The bright band. За манай Монгол тоглогч нар маань үзэх юм бол мэдээж time dilation буюу 2 дугаар скиллэд тулгаж тоглоно. Тэр бол ойлгомжтой. Time Valkyrie очоод time dilation хийгээд тэгээ slow хийснээрээ хилийг авах боломжтой болно. За 2-3 минутын үед тоглох юм бол 2 баг хоёулаа 50 тоглож байна. Нэг нь first blood-ыг авах юм хитрхгүй байна. Харин тийм жоохон lost бол
Вибри. Хари. Гайрокоптер гэсэн шиг хаалсан. Вибринд нэлээд харааллуулаад жоох хизүүлэн явж байна. Viper эсрэг мэдээж харааллуулах нь ойлгомжтой. Viper нь ни скиллэр. Ранжд байсан ч гэсэн филтараас эсвэл бол Viper зэрэг бага ранжнаас зөгтөг. Ранж тэрэг харааллах бүрэн боломжтой. Нокрын хувьд Qualifier гэсэн скил сонголтуудаараа тоглохоор шийдсэн байна. За эхний айтны сонголт нь болохоор уур нь Shadows. Дээр Ор Viper тоглох. Зөрүүлэл Viper-ийг алчихлаа. Яаж вэ? Мэдээж Viper илүү лейн даваг авна. Ласт нь гараад ирсэн шүү. Оройтод гаргаад ирчихлээ уучлаарай. За Viper доор 2 анжил тэр утаа яа. Мэдээж Gyrocopter үүрэг нь бол биш чекер болон Viper-ыг лейнд нь оролцуулахгүй байх. Game sound бассан. За би game sound бассан. Одоо яа. Тэгээд Radiant structures are fortified. за last дэж гэх юм бол Nature's Prophet илүү давмгаалж явж байна. XERXIA Gaming-ийн Harry Hero. Доор Viper хунах боломжтой. 5 poison stack аваад арга явчихлаа ерөнхийдөө. Time dilation гэдэг скиллийн хувьд гэх юм бол айлынхаа скил хэрэгэлсэн тохиолдолд стаклагдаж дэмэж өгдөг байгаа. Duration нэгсэн. DPS per second нь 10-аас 13. Duration бас авах тусам илүү гэсэн. Ер нь бол манай Монгол тоглогч нар маань хувьд за 2 dime dilation-ы тулгаа тоглох гэсэн бодолтой. Gyrocopter пулийг ер нь Viper-т явах тухтаал юмыг бүрдүүлэх гэж хичээж байна. За лаг нь зүгээр олддоггүй дээ. Loss still байсараа. XERXIA Gaming first blood авсан. Dire's top tower is under attack. За эхний neutral item-ыг Admin Genesis-ийн зүгээс Viper аваадлаа. За энд ямар нэгэн зүйл болохгүй хаа. Invoker өгөхгүй. Нарма угаасаа ингээд time walk-та гараа явна. За энэ чи Earth Shaker унах боломжтой. За Earth Shaker дээр Sleight of Fist болон Remnant гэсэн комбо орж ирснээр Earth Shaker унлаа. Tower is under attack. Dire's top tower is under attack. Kill ярьцаа 1-1.
Миний хувьд болохоор Army Genesis багийг ялчих гэсэн бодолтой байна. Дэлганыг хоцсон. 2-1 ярцаатаагаар буулгаж авсан баг. That's not. Game sound нэмсэн шүү guys. Сая момент алдчихдаг game sound нэмжээ. Доор Ember Spirit. XERXIA Gaming-ийн Position 3 hero буюу Viper-ыг нь унаасан байна. Хилийн харьцаа 2-1. За энэ дээр турнид EMP combo орж ирсэн. Нарман Time Valk-тад Invoker л үүсрээд аль талаасаа зүгээр юм байна. Time Valk гэсэн скиллийг мэдэж байгаа ч гэсэн Invoker нөөр турнид EMP гэсэн combo хийсэн. Нарманы үед манагаа алдаагүй. Radiant's bottom tower is under attack. Доор энэ чинь Weaver-г унах боломжтой. Weaver дээр 5 stack poison гээ stack орж ирснээр Weaver унчихлаа энэ чинь. Нэмээд мид дээр зөрүүлээд Invoker-г унаалаа. Дос айгүй ихтэй байгаа болохоор тагтаад байна. За мидийн таврыг өрөөд орж ирээд балцсан. Спайтруудаа нийлж байгаа. Спайдер лимтэй нийлж байгаа. За амжилттайгаар Army Genesis багийн хувьд мидийнхэн таврыг авлаа. 10 минутанд CD чи хилийн харьцаа 2-3 байна. Тун 50 тоглож нь 2 багийн зүгээс. Dire's middle tower is under attack. Radiant's bottom tower is under attack. За Weaver-ийн хувьд хэдний 6 level хүрчихсэн байна. Тэгээ XERXIA-д нэг асуудал байна. Nature's Prophet нь free farm явсан. 10 минутанд Milestorm гэсэн айтмыг буусгасан байна. Power Trade-ийн хамт. Доор gank их боломжтой. Энд чи Azuri дээр за 3 маань ороод ирсэн Azuri. За Remnant хэрэгсэн Remnant-ууд байхгүй үхэн ойлгомжтой. За ингэснээр Azuri унснаар хил ярьцаа 3-3. XERXIA хилийг амжилттай гүйцэтгэлээ. Nature's Prophet хилийг авсан байна. Nature's Prophet-ийн хувьд дараагийн айтмны сонголт нь Helipner гэсэн айтм байна. Unit-ээр нь барьж авдаг. Тодорхой хэмжээний бага зэргийн дэмэж учруулдаг айтм байгаа. За энэ Usable дарсан ч гэсэн бариад авах боломжтой. Bottom tower has fallen. За Rune, Regen Rune топ дээр гарч ирсэн. Энэ тоглолтын дээр Storm Spirit гэсэн hero бичлэгдэг болохоор 2 хүн байхгүй бах одоогоор баг цустай hero алга байна. За 2 man smoke. Нарманаар bait хийсэн. Tornado ийм Нарман дээр байсан. За Нарманы унд нь тодорхой олон унчлаа Eco Slam-ыг хийсэн. За хойноос нь Ember Remnant хийгээд Sleight of Fist-ийг үзүүлснээр зөрүүлээд за Invoker унлаа. За хойноос нь Ирчекэр унах боломжтой. Ирчекэрийг хөөсөн. За Ирчекэрийг Weaver гүйцэтгснээр ингээд 2-2-оор трейд хийгээд хил ярьцаа 5-5. Мэдээж Army Genesis багт ашигтай. Айлынхаа мидлейнерийг алсан учраас тэр хооронд нь Viper free farm явж байна гэдэг. Network-ийн үед Brood Motor Army Genesis багийн Position 3 hero эргүүлж байна. Түүний дараагаар Nature's Prophet орж ирсэн байна.
За мид дээр за Крона хэрэглэгдсэн инвокер дээр гэтээ Нарманд өчрөх дэмэж авахгүй тайм дэлэшн ашиглагдсан. Дээрээс нь нэмээд Фишүрийг Нарман дээр оруулж ирлээ. За Спайдерлингүүд тодорхой хэмжээний дэмэж жуулснаар инвокер унлаа. Хойноос нь Нарманд унах боломжтой байсан хэдэж Гайн Валттай гараа авчихлаа. За дээр харин Viper зөрүүлээ унах боломжтой. За Спайдерлинг орж ирснээр Viper-ыг унгаачихлаа. Энд чинь нэмээд дээрээс нь Nature's Prophet унах боломжтой. Nature's Prophet дээр Gyro үлтий дарсан. Хоёр дахь бужаа амжилтаа гаргасны дараагаар Ember Sleight of Fist skill-ийг хэрэглэснээр унгаачлаа. За хойноос нь нэмээд бүр Each check-ийг нь унгаагаад авлаа. Dire's bottom tower is under attack. Арми Genesis баг хүчтэй байна. Яг харахгүй. За XERXIA Gaming-ийн хувьд гэх юм бол Nature's Prophet нь л ганц найдвар нь олчсан харагдаж байна. Network-ийн хувьд гэх юм бол Ember Spirit Bottle East Rune-ыг Bottle-тод авсан бол дараагийн айдны сонголт нь Black King Bar шийдсэн байна. Mapper 4 веб орнууд татсан харагдаж байна. Network-оор тэргүүлж байгаа аалсны хувьд гэх юм бол за энэ ч Left of Fist Kane combo шилэгцэн за Viper унах боломжтой, Viper амьдуулах боломжтой. За Viper унчихлаа. За Gyro-гийн пууж орж ирснээр Viper-ыг амжилттай унгаачихлаа. XERXIA Gaming-ийн мөн л нэг position 3 core hero. За Bibri дараагийн айтны сонголт нь дараагийн онлайнс гэсэн skill. Skill-ийн item-ыг авахар сонгож quick point-а хийсэн харагдаж байна одоогийн байдлаар. Мэдээж range hero ч гэсэн бага range-нээс зөгтөг hero болохоор. За энэ Monkey King дээр модноос нь унгаагаад авлаа. Ember Spirit Remnant-ийн хачир. За Monkey King унах боломжтой. Monkey King дээр damage өгчүүлсэн. За Monkey King унж байгаа болоо да Monkey King унцглаа. Зөрүүлээ тэнд. Нармантыг унаасаар гэж байна. Мид дээр дахиад юу ч болчих та. Army Genesis маш сайн тоглолтыг үзүүлж байна. 15 минутанд 2-5-ыг унгаагаад амжсан байна. Одоо мэдийнхэн тэр хоёрыг авчих юм бол өвд постыг эзэлснээр мапныхаа давууг авах боломжтой болно. Бибер Network-ийн хувьд 3 дугаарт явж байна. Army Genesis багийн Gary тоглогч. Army Genesis-ийн хувьд гэх юм бол Монгол баг бол биш. Гэхдээ Монгол тоглогчтой баг гэж явдаг. Position 4 буюу Void-ийн хувьд Hastla гэд сайн тоглогч би. Учаа Opinion багт гэж явж исэн. Одоо бол Army Genesis Indonesia баг байгаа. За энэ ч Army Genesis баг Roshan-ыг авахар шийдсэн байна. За XERXIA-гийн хувьд Roshan авч байгаа гэсэн мэдээлэл байхгүй. Энд чи Roshan-ыг авч байгаа юм болоо да. За 16 минутанд Vat Pact гэсэн Nightmare авсан байна. Үнэтэй айтем. Position тэрийн хувьд бол үнэхээр сайн тоглож байна. Army Genesis баг. За Viper-ийн дараагийн айтны сонголт нь Orchid болон BKB. Үүний дараагаар Dagger гэсэн айтмуудыг quick point-а хийсэн харагдаж байна. Мэдээж Ember-ийг контролохын тулд Orchid гэсэн айтмыг сонгосон болов уу та. За Ember-ийн үед BKB-г дарснахаа дараа Orchid-луулаад унах боломжтой. Нэс BKB-тэй байхад нь Orchid бол унах боломжгүй байгаа. За өөрөө Sleight of Fist доор дайм болох гэдэг шиг байна. Доор Gyro унаасан. За Narmant 2-2 дээр Chrono Spear хэрэглээд Time Dilation гэсэн skill-ийг ашигласан. За хойноос нь Echo Slam за зөрүүлээ хэрэглэгдсэн. За Ember Sleight of Fist болон Remnant гэсэн skill-үүдээр энэ 2 батрыг гүйцээгээд унгаачлаа. Gyro-гоор
Invoker болон East Checker гэсэн херонуудыг трейд хийлээ. Network-ийг өгөх юм бол 6к давуу байна. Арми Genesis баг. За чи нэмээд дээрээс Nature's Profit баригдлаа хамгийн их мөнгөтэй татгалан тарагдыг алчглаа. За Ember бол сайн тоглож байна. За Aegis-ийн үүрэг гэх юм бол мэдээж дахин тэр хоёруудыг унгаагаад өвт постыг эзлэх байгаа. Тэгснээр мапын болно. Фарм дахь нөхцөл нь бүрдэнэ. Army Genesis багийн хувьд за Gyro онч Invoker-ыг бариад авах боломжтой пуужингаар. За Invoker төр пуужин каст хийгдсэн. Дээрээс нь Dust-ыг дарчихсан. Ghostwalk-тод явах боломжгүй. За Remnant-д би орж ирсэн. За Slide of Fist-ийг их боломжтой. Нэмээд энэ чинь East Checker-ыг унгаагаад авлаа. Ингэснээр ерөнхийдөө хоёр багтрыг унгаасан. Дээрээс нь дахиад Monkey King унчсан харагдчихна. За маш муу XERXIA хувьд сайн тоглож байна Army Genesis баг. Тэр оронд нь Nature's Profit Radiant-ийн эсрэг багийнхаа Triangle буюу гурвалжин дээр энэ мөчийг ашиглаад фарм хийж байна. За Gleipnir гэсэн айтмыг дуусгасан бол дараагийн айтмын сонголт нь BKB-гэр Quick Point-а хийсэн байна. Хастлаг явж Lotus Orb-ыг авахар шийдсэн байна. За мэдээж зөв сонголт. Viper-ийн үед Orchid гэсэн айтмыг сонгох чааг мэдсэн байх. Багийнхаа өнийг парч хийгээд Orchid-наас Silence нь гаргах боломжтой. Энд ч Member Spirit engage хийх боломжтой. За Ember Spirit-ийн үед 1 минутын BKB-ний хугацаа нэмээд дээрээс нь 1 минутын Aegis-ний хугацаа нэмээд дээрээс нь BKB байна. Уншчихлаа. Тэр хурлыг өсөх юм болоо та. Өсөх гэсэн шийдвэрийг гаргаж явах шиг Ember-ийн юу? За Ember-ийн чи Viper-ыг үүсэснээр Remnant-аа хэрэглээ зүгээр safe аюулгүй гараа явчихлаа. Нэлийн даварлаасаа ял доор хэдлүүлсэн бол унах боломжтой. Доор зөрүүлээд Weaver Invoker-ыг унгасаар. За XERXIA-гийн үед баг 20 минутанд 10k network даваатай. Жохон тоглоом хэцүү болоод ирлээ. Ember-ийн Aegis-ийг хүүлж байгаа юм бол та. Weaver Gleipnir гэсэн айтмыг одоо гүйцэх баха. Бонус нь мэдээж BKB-г дуусгах баг. Дээр Дээдлийн тавар гайгүй. Мэдээ үед. Мэддээр. Тэн их боломжтой. За, Aegis бол байхгүй байгаа. Aegis байхгүй. Мэдээж аюулгүй байдлынхан үзээ тэр 3 авсан юм чинь. Aegis бол үүргээ биелүүлсэн. Одоо мапийнхаа давууг ашиглаад өөртөө фармлаад айтемд ч авах хэрэгтэй. Хаастлаа. Коронаг байлгахан position нэгтэр хийсэн бол өнөөс нь пуужа орж ирээд гайрокоптер ультимейт дарснаар энчээ. За Nature's Profit унжаагаа юм байна. Киллийг болохоор Root Motor авлаа. Нэмээд энчээ тэр хоёрын Root Motor их боломжтой харагдаж байна. Энд дээр нэмээд бүр Viper-ыг унаагаад авлаа. Зөв ойлгомжтой байх. Ялхан тийм хараа асуул. Энд чинь Ember Spirit нь BKB дарснаар сая Viper-ыг унаасан юм. За Ember Remnant хойноо үлдээсэн. За ингэж их боломжтой айдлынхаа херонууд төр.
Доор Nature's Prophet баригдаж байгаа юм бол одоо баригдахын даван дээр TP-тэй явчихлаа. Телепорт хийгээ явсан юм байна. За XERXIA-гийн зүгээс 4 мэн смок задлаа. Зүгээр байхгүй бах дээр л хөвч юм лээ. За энэ чи чекер Ember Spirit-ийг барьж авсаар унагаачлаа. BKB уншижсэн бол за энэ чинь нэмээд дээрээс нь Weaver-ыг унах боломжтой. Weaver дээр скиллүүд каст хийснээр Weaver унлаа. Зөрүүлээд ямар нэгэн баатар унгасангүй. За Narmаны time dilation ашиглаад гарчлаа. Reserve time Vault буюу шаард авсан байна. Мөх задлаа. Imagines баг. Radiant are scanning. За энэ Okrali үжээ BKB-г дуусгасан харагдаж байна. XERXIA-гийн position 2 нэрөө. Midas BKB уур навшаад уссан айтмууд. Усан бол дараагийн айтныхаа сонголт нь Think Dagger. За энэ чи Forge Spirit-үүдээр лейнээ гаргаад дээдлийг нь ерөнхийдөө бүшилж байгаа харагдаж байна. За лейнээ гаргаад яваад байвал багийнхан carry-нд space гаргаж өгснөөр comeback-ийн нөхцөлийг бүрдүүлж өгдөг байгаа. Доор пинглээд байгаа харагдаж байна. Monkey-гийн мэтгэл авсан болоо та. За Monkey энэчнээс багийнхантаа мэдээлэл өгнө эсвэл баригдана гэсэн хоёр сонголт байна. Monkey-г дараагийн айтны сонголт Lacking бар. Энэ сонголт байна. Position 5-ын хувьд carry semi carry position 5 болоо та ward нэг уснаас хойш. Энд Weaver дээр хил орох боломжтой торнадо орсон. За сайн strike. Boundless орсон. За Weaver аюулгүй ultimate дараад за Narman 2 перон дээр ямар гоё Chronosphere хэрэглэсэн боловч айлын 2 core нь BKB дарчихсан байна. За айлын 2 core-ыг унгааснараа ер нь бол Army Genesis баг айн дээрээ яллаа. Narmаны хувьд Lotus Orb айтмыг дуусгахад 1700 гол дот байна. 1600 голд юм байна. Ер нь бол 1650 гол дот байна. Brood модерын хувьд Agnemig алууж авсан бол дараа нь мэдээч BKB-г авах хаа. Agnemтэй баснараа ингэж тор татдаг байгаа. Энэ high ground руу нь л гарах тун хэцүү болдог. За энэ чи Viper төр heal олж ирэх боломжтой. Poaching Viper төр тавьсан. За Viper унах боломжтой. Viper-ын чи унж байгаа юм байна. Их дэмэжтэй байна. Good motor-ын Spider King-ийг. Narman зүгээр. Narman ингэж явуулаад иж болж байгаа юм болоод зүгээр хүснээрээ time vault-чороо буцаа гарчаад байна. Time dilation гэсэн skill-ийг бүгдэн дээр нь хэрэглэчихэд cast хийчихэд өөрөө зүгээр reserve time vault-ыг гараа яваад байна. За энэ ч Ember Spirit-ийн BKB уншсан байна. Remnant нь хойно байгаа. BKB дээрээ гарах боломжтой аюул орлоо гэж орсон гэж бодоход. За Ember Spirit, Death of Beast, Searing Champ. За дөрүүлээд энэ ч Knocker BKB-г waste хийчихлээ. За BKB нодох 7 секундын цаатаа болсон байна. 2 удаа дарснаар. Dire's top barracks are under attack. Хоёр баг хоёулаа Mind Breaker гэсэн айтмыг авсан байна. Neutral айтмаасаа. Radiant's bottom tower is under attack. За энэ чи Roshon-ыг Army Genesis баг авч байгаа юм болоо да. Ни Roshon-ыг Army Genesis баг авсан. Бис Roshon-ыг одоо
Мэдээллийг бол авсан Science Track-ны тохиогоор зөрүүлээд smoke дараад Рошан нүхгүй гэсэн бодолтойгоор дан хийх гэж байна. Monkey-гийн хувьд position top байгаа. За энэ чи Gyro дээр скиллүүд орж ирсэн fish үрц. За fish үрэн дээр унчлаа. За энэ Dinocker унах боломжтой. Big дараад Ember Spirit бодож байгаа харагдаж байна. За хойно. Нарман. Чи. Chrono Spirit position 1 дээр хийлээ. За Natus Prophet унах боломжтой. Нарман өөрөө Silence тоглоо зодуулсан боловч Hami Valk гэсэн скиллийнхаа ачаар аврагдлаа. Дахин нэг том дайныг Снар жижигээ зарлаад Army James баг үггүйгээр нэг юм 29 минутанд дуусгалаа. За дараагийн тоглолтоор уулзцгаая. Best of 3 матч. Нарманы хувьд яаж тоглосон бэ гэхээр position 4-ийн хувьд Void байсан. Supportive item аваад юм байна. Наурагоор багийнхандаа ерөнхийдөө хийлдэж өгдөг. Powerтай адилхан. Энэ ч гэсэн муу ялгаагүй. Манаг нөхдөг. Time deletion гэсэн скиллийг уснараар Time Valk-аараа ороод deletion хийгээд скил их боломжгүй болгодог айлынхан Баатар ялангуяа энэ нокрын хувьд тоглоход өөдөөс нь тоглоход хэцүү. Ямар ч асуудалгүйгээр төвөггүйгээр ерөнхийдөө Army Genesis баг Terag нэг тийгэр татан болглаа. За хоёр дахь тоглоом ихсэн байна. Хамтдаа шалгацгаая. Тоглоом нь эхлэх хараахан болоогүй юм байна. Тэр оронд зүгээр short film үзцгээе. Энд барав зөндөө их утсан баг. This way. Hold still. What is this? Let's go. Oh. Oh.
Prepare for battle. That's a Prepare for battle. Time dilation skill. Яагаад хүчтэй байгаа вэ гэхээр шүү дээ. Одоо ингээд void Enocher дээр cast хийлээ тий. За Enocher өндөө EMP. Тэгэд өөр одоо ингээд Chaos Metric гарлаа ерөөд. Бингүүт амар аслуу юм. Сая Нарманы тоглолтын хувьд болохоор комбо нэрхэд юм байсан. Enocher-ыг ерөөд скил хийлгүүлэх гэсэн зорилгоор явуулчихсан баг. Void маань хааш. За энэ одоо ингээд таглав шүү дээ. Ингээ модны хард байгаа заяа. Нэгийг эргэлж тайм болгож буцаад ингээ ресерв дараа тайм дэлгэж орж аваад ингээ бах скил каст хийх юм бол амар удаашрын харж байна. 215 мөнгө бит болсон. Энэ болохоор ерөөдөө position дээр void авах нь ямар нэгэн sense төрүүлж байгаа. Ломд орох гэдэг үзье. Дээрэд нэмээд void нь ингээд одоо ингээд 5-2 явж илээ гэж бодоод. Барьж аваад ингээд fuck. Юунд дуусчих. Манай бол. Кронт бол ингээд нөхцөлийн бүрдүүлэлт өгчнө. Багийнхандаа комбо их. Энэ дээр мэдээж Ember Spirit, Remnant болоо. State of Fist. Тэр ингэж гэсэн комбо хийснээр 1000-аас дээш дэмэжийг учруулах боломжтой гэж үзэж байна. Нарман дээр нэмээд комбо их тэр амдах юм бол Gyrocopter гэсэн маань Weaver мэдээж нэгдүгээр скил хийж болно. Тэгэд коронагийн гаднаас бас зодох боломжтой байгаа. Мөн бүрүүдийн өвчтсөн ялгаагүй коронавир дээрээс нь Spider-Link-ийг үзүүлэх хүн боломжтой. Spider-Link нь болохоор range-ны скил учраас Void Corona хийсэн бол ингээд холоос 420 damage өгч болгож тэ Kaya-тай Anti Kaya бол Octronic ортой илүү мэдээж өндөр damage өгч болно. Бараг ингээ 2 Spider-Link хийхэд энэ өөрөө 5 секундын хугацаатай. Энийг спамлаад авах юм бол 5 секунд тутамд 500 damage-ийг эсрэг багийнхаа хүнд үзүүлэх боломжтой болно. За мананы хувьд гэх юм бол тимч мана шаарддаг скил. Хоёр дахь юм маань яач вэ? Кастерны осуучаад ирээд.
Ito, pumasok. Aegis yan, Aegis yan. Matigas ka, matigas ka. Naku, Pre, papasok ako, ah. Lakad matatag. Uy, teka lang, iba to. Teka lang, Sir Chip. Nagkamali sa pasok si Gunita, Sir Chip. Namatay si Gunita. Dapat nagbaka na lang kasi po eh. Magkisa ka na, pinilig mo pa. Huwag kang mainis, mahal ang patis. Oh my goodness, Sir Chip. Isang malaking advantage to para sa kalaban. Dahil kaya na nila i-diretso to sa isang JJ push. Nasaktuhan lang talaga na disable nila si Gunita bago pa ito makatalon. Eh kung nag-back ka na lang kaya, boy. Mag-isa ka na lang eh, oh. Buti na lang may buy pa ka pa, oh. Huwag mo sabihin suko ka na. Kala bang mag-grind tayo? Hanggang sa makasali tayo sa internationals. Ano? Tara? Tara. Prepare for battle. Tower is under attack. Тоглоом маань эхэлсэн болоо. Орж халахцгаая. Your middle tower is under attack. За миний никнеймний хувьд таалагдж байна. Өөр ямар нэгэн зүйл бодоагүй. Зүгээр уншигдахад амар болохоор ингээд никнеймээ Furi гэд тавьцсан. Дөрвөн үсгнээс бүрдснээр. За одоогийн байдлаар тоглоом эхлэегүй байх шүү байна. Дотоод дээр watch хийж болохгүй байна. Мэдээж live стримийн хувьд Twitch дээр тоглоом эхэлсэн байх. Гараахын эхлээгүй тоглолтын хувьд За Mortling гэдэг хэрэг энэ бочин дээр нэлийн strong болчихсон харагдсан. За Агийн нэм шаардыг авснараа дан дуусан ч гэсэн. Чифтэй attribute чифтэй ашиглаж болно. За Void Chronos биелэмжтэй энэ дунд ингээд чифтэй амьд үлдэх боломжтой болдог. Энэ амар OP болсон гэж надад санагдаад байна. Би хөвдөө бол Army Genesis гэсэн багийг нэлээд дэмжиж байгаа. Яагаад гэвэл Монгол тоглогч байгаа гэдэг утгаараа. За мэдээж нэг орныхоо хүнийг дэмжих хэрэгтэй. Энэ жилийн тяад Монгол залуучууд ер нь бол оролцох боломж одоо бол байгаа. За Army Genesis баг байна. Opinion баг байна. За Opinion-ы хувьд гэх юм бол болоо. Fortune Soul гэсэн. Спорт болон carry-ийн дуваа хосолсон
2 хүн байгаа. XERXIA-гийн хувьд алдаа гэх юм бол пикэн дээр л алдчих юм болоо та гэсэн дүгнэлтийг бол битээ гаргаад байна. Мэдээж Nature Prophet-тэй space гаргаж Nature Prophet буюу positioning hero farm дуулахад бол сайн байсан. Nature Prophet нь нэг туртаараа тэргүүлж байсан гэж хэлэхэд бол буруутахгүй. Тэд ч гэсэн яалагдчихлаа. Your middle tower is under attack. Your middle tower is under attack. Тоглолт нь эхэлдэггүй дээ guys. Тоглолт нь эхэлдэггүй дээ. За найдар алга. Let's go. Экс. Исэн 3 дугаар скил нөхөй болсон юм байна да. Хөцтэй шалгацгаа. Эдэр ленсийг Фрайнг орлооч. Нэмээд агним шаардыг аваад телескоп авч. Энчнээс баг энэ хүртэл. Тэгээ станта. Тэгээ сайленстай. Энэ blast off гэдэг скил ямар ч байсан. Муу скил биш. Бараг амар OP байна. За цустайг нь өдөө гарцгаа. Цусных нь бараг бүр гүйсэнгүү. За late game дээр бол тэг хийсэн. Хамгаалаад blast off-ороо орчоод. За Орса. Чи өөрөө ингэ даагартаа гараа явуучих боломжтой. Last of Us өөрөөс би буруу тийш форслоо. Дот форстод the void-ийн time walk skill хийжлэх юм байх боломжтой. Тоглоом маань яагаад эхлэхгүй байна? Тоглоомоо эхлүүлчихмээр.
Your middle tower is under attack. Your middle tower is under attack. They call me Squeak. They call me Splee. Pa siya nag-give up. Ууг нь тоглоом нь эхэлж гисэн юм байна. Тэг яагаад миний дотоогоос орохгүй бол би мэдэхгүй байна хэлж. Дотоогоо нэг рейс хийгээд үцхүү залуусаа. Тэгж нэг үтээ те. Дотоогоо мэдээж рестарт хийлээ. За одоо нэг оролдоод үзье. За одоо орох бах гэж найдаж байна. Still no hope юм шүү дээ. Би бол хамаг чадлаараа оролдож чинь гейм рүү орохын тулд гейм 2 бол аль хэдий хийчихсэн харагдчихна. ПК хийчихсэн. 2 минут явж байгаа юм байна. Миний кастрын заяа яах нь вэ? Харъя да. Дотоо өөрөө ингэж байгаа юм болоо да.
Ну так, це ж вони ж злобі, правильно? Ну. Чи ні? Так. Так. Я думаю, так. Вони в лобі, в них він не може померти. В них, якщо помирає, то помирає стрім, розумієш? Угу. То тоді все, він просто. Хоча Бог його знає. They certainly do have a few of those big timings coming through, like you were saying, though, but you can't. Because, like we were saying before, these tier 1 towers are as good as gold for XERXIA in able to defend their jungle. I mean, the scans coming out, they just want to continuously run at Ken. They're going to see this gigantic stack as well, and I can't think of too many better lineups to be able to pick this one up than a Timbersaw, a Storm Spirit. I mean, they've even found the Owl. He doesn't have his ulti popped. And he's got no one playing behind him because top lane, they're going for a kill onto DB, which they should be able to get. Oh, yeah, they will with the snipe, but that's not worth it at all. You lose the Alchemist, you lose this gigantic sack, which was supposed to give him his Radiance, and хэдүүлээ Twitch-с үздэг. Дотоо хоёр найдлаг алга. Yep. No Radiance, still no Spirit Vessel, no BKB on the Dawnbreaker. At least you've got the Maelstrom on JG, which they needed just to secure that kill onto the Lesh previously. And they're going to get a free Bane most likely here. За Armor Genesis болон XR. За пикний үед би үзэж чадсангүй дотоороос болоод одоогийн байдлаар болохоор Bane өгсөн байна. Фаны Narmand айлынхаа Gyrocop дэмэжийг өгсөн боловч Гайра унах боломжтой харагдаж байна. Хил орж ирсэн. За Гайра унчихлаа. Dawnbreaker-с хил орж ирээд ямар гоё хийлцэн бол өөрөө тэгээд унчихлаа. Oh my god. They used everything and they took that fight so perfectly from XERXIA. They were kiting the Timber, playing their distance, waiting for the Solar Guard in. But they just waited a bit too long. Rose came out of his hiding. За Storm Spirit нь Armor-Genesis-ийн зүгээс mid явсан бол Alchemist. За XERXIA багийн carry. За Radiance-ийг авахаар. За энэ чи Storm унах боломжтой 10 орж ирсэн. Storm унлаа. За 10 дээр Dawnbreaker бол Ember Spirit combo хийснээр Storm-ыг унгаачихлаа. Sleight of Fist болоо. Dawnbreaker-ийн ихний скиллэрээ physical damage-аар унгаасан. Dawnbreaker-ийн хувьд дараагийн айтмын сонголт нь BKB. Харин Alchemist-ийн хувьд аль үжи Radiance-ийг дуусгасан харагдаж байна. Alchemist. Timbersaw дараагийн айтмын сонголт. Pipe байна. За мэдээж physical damage өндөр хамгаалалттай учраас magical damage хамгаалахын тулд pipe авах ёстой шаардлагатай. Bane-ийн хувьд. За аргахан cook point ямар нэг item хийж амжаагүй бол за Ember Spirit-ийн хувьд Lacking барыг авахар хэлсэн байна. XERXIA Smoke-ыг задлаа. За энэ чи high ground-аас уулзах боломжтой хоёр баг. За Storm-ийн үед Kaya and Sanj гэсэн айтмыг авахар шийдэж. Oh, he sidesteps the chains. За энэ чи Flash Reactor маш өндөр дэмэжийг учруулснаар Mirana kill-ийг амжилттай авлаа. За хойноос нь Sleight of Fist комбо амжилттай Timber дээр явагдсан. За Timber энэ чи унтах нь ойлгомжтой болж байгаа юм бол одоо 3-4 ботор дээрээс нэмээд ирчихлээ. За Mirana-ын давхар унлаа. За Narmand-ыг унах боломжтой. За өшөөгөө авч байна XERXIA геймиг хаа. За Bane-ыг нэмээд дахиад унгаачихлаа. Өмнө 30 минутанд тоглоомоо дуусгасан бол энэ удаад 18 минутанд 3к голны давуутаагаар ганцхан Storm-ыг үлдээгээд бус тэрэг нь чанчихлаа. So in the grave, he ends up picking it up, but that's 2 deaths that one of the Roshan claimed, but probably shouldn't have happened if just the Courier micro was a little bit better. But big props to XERXIA; they get the reward that they probably should have had. За энэ ч болохоор Lishak-ийн станаас нь маш гоё амжилттайгаар Sleight of Fist дээр болцсон юм байна. Нэмээд энэ Timber дээр
Юма хэрэглээд Timber-ийг гүйцэж байгаа харагдаж байгаа бол Mirana өөрөө энэ жон унсан. Гэтэ Нармантхын хувьд бол Азгүйрийн залгуур унсан бол нэмээдэнд Bane-ийг бүр support-ыг нь алдсан. Тэр хооронд Storm Lighting гэсэн скил хэрэглээд цухтаага явлаа. You've already got it, I believe. Yeah, Repeater's already almost got his completed. So this is we have a ball game. We are very. За Army Genesis багийн зүгээс Smoke-ыг 4 хүн дээр задлаа. Нэмээд өөрийнх нь Chen-ийн Neutral Creep-эн дээр за Neutral Creep-ээр мэдээлэл авах боломжтой. Night time. Three heroes. It does feel like these three could kill anyone on the map. За Ember. За Orchid гэсэн сонь сонголт хийж байна. За Storm Ember-ыг бариад авлаа. За Narman ямар гоё Centaur-ын Storm болоод ирвэ. За Ember-ын зүгээр Remnant-д дараа гараа явууллаа. Good job to be able to secure the rune. It is an illusion, nothing crazy to be able to dispel off this game. This is a good 7 or so minutes it feels like. Alchemist just has. За энэ чи Mirana-гийн Arrow Timber дээр орох боломжсон боловч хөтлөгдсөн. За хойноос нь Timber дээр пуужа ороод ирсэн бол буцаад Storm ишигээ ирээд Overload ашиглаад энэ чи ямар гоё тайм болж байна. Мэдээж Altita баг нь Dana авах Radiance байгаа учраас AoE damage-ийг өчүүлнэ. За Track-ыг алсан. Хойноос нь Bane-ийг унгаалаад Narman боломжтой Narman-ыг унгаалаа. Нэмээд тэр нэг таврыг нь авлаа. За ингэснээр бүр 6к гоолны давуутай болоод ирлээ. XERXIA Gaming-ийнх. За өшөөгөө авч байна. I haven't been commenting on it previously, but that's 3 times where I feel like with the Chen heal. За ачигийн хувьд гэх юм бол бүр 14k net worth-тай байна 21 минутанд. За Radiance Alpha-ийн бүр 15 14 минутанд дээр авчихсан харагдаж байсан. Was finishing that fight on basically full mana. So that is definitely not what you want whenever you're playing with this left. You want to make sure that you're expending. За 10 ингэж орсон. Тэгээ албан. If we get a moment to look at this replay. Нэмээд энэ чи Timber South дээр пуужа ороод. Timber нэвэл өөр төрөө дарсан юм байна. It was completely stacked up. Look at that. Тэгээ root орж ирсэн байна Timber дээр. За энэ харин их хооронд нь Bane-ийг унгааж байгаа харагдчихна. Timber нь буцаж ороо өгчихсэн байна. За хойноос нь 2 support-ыг ингээ алччихжээ. XERXIA Gaming-ийнхаа. За өмнөх гейм перформансээ бол хамаагүй сайн тоглолтыг 2 дахь гейм дээр үзүүлж байна. За алчи Dagger гэсэн Becky. Dagger болон Becky гэсэн айтмыг Radiance-ийн дараа авсан бол. За энэ чи ямар гоё connect болоод ирвэ. Бэн дээр Mirana-гийн Arrow connect хийснээр бэн унж байгаа. Storm-ын өөрөө root-нд баригдчихсан. Тэгээ Storm унах боломжгүй. За Storm баланктинг хийгээд гараа явсан. За Storm дооч хийснээр амьд зүллээ. Энд чинь Lishrak унах боломжтой. За Lishrak-ыг нэмээд унгаачлаа. Зараараас маш гоё киллүүд явж байна. Нэмээд дээрээс нь Timber South-ыг унгаачлаа шүү дээ. Юу болоод байна те? 2-1 гэж бодож байсан боловч XERXIA багийнхаа маш сайн тоглож байна энэ удаа. Narman-ийн хувьд Vladimir гэсэн айтмыг томруулах нь Бидний хувьд гэх юм бол 180 аль аль нь тэнцүү байгаа учраас за энэ чи 5 мэн Рошан нүцнэрээ XERXIA багийнхаа Рошан авах нүцлийг бүтээлээд өөрсдөө Рошан авчихлаа. За Рошоно мэдээж тэр хоёруудыг түүгээд өөт пост авахад ашиглах байхаа. За Alchemist. За энэ дэр Concoction хэрэгсэн. За Storm-ыг барьж авлаа. За Storm-ын Concussion-д оногдоод үхчихлээ. Damage нь хэтэрхий чанга байна. 8-4 and 6 he struggled early on the Alchemist but he is well and truly online. And look at this fast pace. Дараагийн айтмын бүр Asa бол Keros авахар гэсэн биш үү те. The sentry in the lane was able to scout them out. This game RB Genius has enough time to reposition. Oh, shoot, that blink as well. This is a nice edge we're on.
За Arcane руу play around as well. XERXIA дээр гарч ирсэн байна. These guys like to go for the next level Зарим plays, Genesis and рүүнийг авах боломжгүй. Arcane Rune certainly does help matters. Repeater, what's he got? He's actually going into no Downbreaker гэдэг hero дараагийн айтмаар Timber Saw Downbreaker дээр тодорхой хэмжээний хараасыг уулзуулаад өөрөө явж He члаа. really just doesn't want to be playing with the team at all. We see a lot of position 3 Dawnbreakers be the traditional off. За Alchemist Dootlin Tower-ыг For everyone else to follow up on. Not баар санаархсан. trying to За энд Storm Spirit дахин баригдсан. За өөрөө Ember Spirit баригдчихлаа. Downbreaker heal орж ирсэн. За Slate Office-н дээр Remnant гэсэн комбо хийснээр 2 хэрэг унгаачлаа. Нэмээ тэр хоёрыг доор Alchemist авч байгаа. Dominance хийж байна. XERXIA Gaming-ийн хувьд. Now Ken's pushing on this bottom side as well. Multiple lanes being pushed in at the same time. You've lost it. За энэчнээс comeback хийн гэдэг бол үнэхэр хэцүү байгаа хаа. Look to claim that one for the outpost. За өвөт постыг мэдээж ижлэн. Тэр хоёрыг авсан учраас Longest you're ever going to be on. энэ Alchemist-ыг бол зогсооход түн хэцүү байна. Assault Heroes болон Big itemтэй. High armorтэй. Ultimate дээр шөндөр хэмжээний регенийг өөртөө өгнө. Out of control. In the past 6-7 minutes, XERXIA have built an Leshak. lead. Leshak энэ баригдсан. Ken, he's also got out Бүр DB. I think the ward on бүр баригдчихлаа. Хойноос нь Arrow connect хийгээд унцглаа. Alchemist бол үүдсэн. He was trying to go Hand clap хийхэд оролцсон боловч slow down this push. stand усараа гомдлаа. Gotta be selfish sometimes, and now they DB. see a zero and За энэ чи Storm Spirit дахиад another member of Army Geniuses just positioning too буучинд aggressive. баригдаад унсаа харагдаж байна. За Army Genesis-ийн зүгээс бол тун хэцүү геймийг тоглож байна. Next level play coming out. The conversion of it, of course, is, but За Alchemist-ийн хувьд гэх юм бол positioning coming through from specifically the core. 26 минутанд яг авах хөстэй айтмууд авсан байна. Мэдээж network-ыг төрүүлж байгаа. За энэ Slate Office Syringe combo 2 хөрөн зөр connect хийсэн. Хойноос нь Bennыг дахиад нэмээд бариад авч гүйцэлээд за Timber амьд үлдэх боломжтой. Buyback 3 buyback байна. Мэдээж Storm Spirit нь buyback хийхгүй байх 10 секундын cooldown учраас. Оггүй л үү дээ. Army Genesis баг дараагийн тоглолтод ялхаас ор сонголтгүй. Expending the glyph for this one just to try and keep that siege creep away for as long as possible, considering all towers left up on the top hand side of the map. Look at this, DB. За Alchemist-ийн хувьд нэмээд 4 кг бол Кермалад авсан харагдаж байна. I need to get my item. He has had zero item progression for what feels like 7. Мираныгийн зүгээс хаус орж ирлээ. Лагцсан гэж байна. Би бол энд итгэхгүй байна. Албаар үдчихэж байгаа юм шиг санагдаж байна. Гүү 29 минутанд тоглоомоо дуусгалсан болохоор And this is now props to XERXIA and their vision game. Нарманы чин энэ тоглолтын дээр Early on we saw Army Үгүй. Geniuses, of course, with their map control was an issue, but once XERXIA was able to de-ward a couple of times, get their own vision out of the map, we've seen how much of an issue that has really been. Army Genesis баг. Над бүхний хийж үн тэвлэхийн тулд. За энэ чинь Concoction 2 баатар дээр connect хийсэн, Downbreaker Ultimate хийсэн, Arrow connect-лоод хоёуланг нь аллаа. Бүгдээрээ байхгүй болчихлоо. Defend-л хүн байхгүй болсон. Buyback-ийг хараахан дуургаагүй байна. За buyback их бүрэн боломжтой нь хоёлаа гэхдээ. He's got BKB on the lash. You got to buy back. At least on the timber. Might want to save the chance. Ядаж Timber дээр buyback хийх байх гэж тайлбарлаж байгаа каструуд ярьж байна. За Станыг за ингэж боломжгүй тоглоом болчихж байгаа юм шүү дээ. Нэмээд Storm өөрөө тэнд silence дуулаа баригдсан. Storm тэнд үхэж байгаа гэж за Storm GG-гээ зарслаар ингэж XERXIA багийнхан нэг нэгийн харьцаатаагаар Army Genesis багийнхныг энэ удаад буулгаж авлаа. Бүр 31k дагуутай. Ижилхэн 29 минутны геймийг үзүүлэлээ хэдүүлэнд нь төвшөөгөө авч чадлаа. 15 to 20 minutes, but just a couple of team fights. That was really all it needed. And I suppose when you're going down this route of full magic damage, BKBs are obviously going to be incredibly effective. You don't have that hyper late game carry, especially if
as we saw on DB's Lash, you're just За dying. би энэ дотоонныхаа Times in the entire game, but he was левийг үүсгэсээр идэл тэгээ бараг тоглоом нь дуусчгүй яач вэ? 13, Та нарт ойлгож тайлбарыг чадсангүй харамсалтай. So not what you want out of your position one. I am incredibly impressed with XERXIA's capability to come back in this game. One game away from elimination. Алчигийн хувьд бол бүр Near the end. байсан сайн мөнгөөр бараг 6 слотод үж 4-5 мянган төгрөг Кермала явж байсан харагдсан. Well and truly worth it for Army Geniuses. And the fact that XERXIA somehow find a way back into this game, they get their BKB timings, they take a couple incredible fights in a row, and all of a sudden, they have such a gigantic net worth lead that Army Geniuses just can't do anything. It's just a bunch of those little things snowballing into so much more, right? Like, because you're not able to even trade in these fights, you're actually losing them against an Alchemist. He's going to be scaling better than you, and it's on the back of... Ингэснээр 3 дахь гейм бол гарах нь тодорхой болсон. So Timbersaw dies a couple of times. You don't have that constant presence in these team fights. DB's farming a little too aggressively under pretty obvious vision. Of times gets caught out. Narman, that means he's not able to get into the Wraith Pact, which maybe allows this Leshrac to survive in these teams. Та нар гоё дотоо хоёрын групп рүү шеэрлэх зүгээр. За гейм 3 эхлэхээр шеэрлээ. За би та нарт адил болох чадхаараа та нартай бас гоё каст хийх хичээнэ. За би бас суралцж байгаа. Би алдаа дутагдлыг бол хүлээж авна. Гэхдээ миний хоолойны хувьд энэ дээр алдаа дутагдал гэж би бол хүлээн зөвшөөрөх чадахгүй. Тийм нэг сөрөг комент бичсэн нөхөр байсан. They definitely need to fix a few things, specifically respecting the potential vision that might exist for the enemy team. За 3 дахь геймээр олж та. And now it puts us in a beautiful position where this is everything. Ito, pumasok. Aegis yan. Aegis yan. Matigas ka. Matigas ka. Naku, Pre, papasok ako lakad matatag. Uy. Teka lang. Teka.
Esports is what we live and breathe. For us, it's more than a game. It's a reality where a group of letters can mean everything. Where runes are collected and Aegis can only be won in battle. Where centaurs can give you a ride. Where the true heroes are those in front of the screen. GG Bet. This is real. And we are going the distance here for our elimination series. Army Geniuses up against XERXIA. One team will remain standing in the TI-11 Southeast Asian Regional Qualifiers. Then we've got our draft almost underway. What do we need to see different coming out from AG in this game? Radiant team ban. Really depends what avenue they want to go down, right? Because these games have been finishing quick, 28 and 29-minute games. So maybe something that's going to be able to stall it out if you feel like you've got the better late game. I suppose the thing is, like, prior to this series and seeing what the general playstyles were that the teams have been playing ever since the patch came out. This is 7.32. For XERXIA, Faceless Void болоо Enigmax херануудыг бангаараа сонгосон бол харин Army Geniuses үед Undying болон Mars X херануудыг бандаад эхэллээ. So that's why they get rid of heroes like, you know, the Conquer, the Viper, the Beast. Харин first pick-ээр XERXIA-гийн зүгээс Gyrocopter гэсэн сонголтыг оруулаад байна. Dominate a lane and then snowball off the back of that, or create a zoo that you're not able to deal with. So are they going to go for something a little bit more defensive? Army Geniuses-ийн зүгээс and I really need to see it, especially with all this Chen that we're seeing. Ямар hero бандагт. Yeah, have you played the Wyvern much personally after the change? Like, on a feel experience? Like, do you feel like this is nerfed enough? Because I thought it was. 6 win streak, baby. Ember Spirit болон Chen гэсэн хоёр hero still looking pretty good. First pick-ээр Like this Conquer pick, Army Geniuses I mean, for the laning stage against the Ember, it's fine. Like, it's not going to dominate just because Ember's an agi hero, so you're going to have Зөрүүлээд XERXIA-гийн зүгээс Brood Motor-ыг бандлаа. Эхний тоглолтын дээр Brood Motor байсан. Нар санаж байгаа. This is, in my opinion, one of the best picks that you could have gone for the last pick of the first phase. And it's just comfort. That's another thing. JG plays a. За 3 дахь бангаараа Templar-аас нэг бандлаа. Yes, he does. Oddly enough, they're banning out the Brood Mother. I know it's. XERXIA-гийн зүгээс 4 дахь банг ямар hero байх вэ? Does a pretty damn good job against it. I guess that's just like you kind of mentioned before. They just don't want to be playing into these pushing shenanigans and like, all right, let's just. Patch гэсэн сонголтыг try and have this be somewhat of a fair game. Yeah, it is kind of a dishonorable hero, isn't it? Oh, truly, it's one of the worst. Does seem like they're banning out a lot of the, like, XERXIA have picked up 2 of their comforts, I suppose, so far, and Army Geniuses are like, well, we're not going to let you pick. Гэхдээ одоо баруун болондоо ботлын ганат төстэй цандраатай юм тийм мултипэдэг. Just because even though it's not super meta, арай жоохон том as нэттэй well as талаас. dealing with the Chen army, you just pop the Stone Gaze as well, and Ember can't be zipping all around in these team fights. You run the risk of getting turned into stone. Army Geniuses-ийн зүгээс бангаараа Batrider гэсэн hero бандж байгаа харагдаж байна. XERXIA-гийн зүгээс 5 дахь банга хийх байгаа. It makes sense to me if they went down that route. And it's just you're in a game 3 elimination from TI qualifiers. If you want to go back for comfort, maybe something that's not as meta at the moment, you're going to do it. If it's something that you've had a lot of success on in the past, and I would not blame them to be considering it. The only reason I think they might not pick it up at this phase is because the Pudge, the Broodmother, they're not heroes that someone like Dusa is going to be worried about so much, right? Like, you want to make sure that you get rid of your anti-mage, том нэттэй чанаагаараас халтаалгаас against the Medusa, and considering you don't have the last pick of this phase or the next, тийм үстэй you've got to
protect that position one a little bit more. Again, I'm getting kind of pigeonholed in onto just the Medusa pick, but I still feel like if you're gonna go out with what's got you here. Лайкн гэсэн бангийн сонголтыг XERXIA-гийн зүгээс оруулаад ирлээ. Мэдээж бүгдээр энэ патч дээр хүчтэй баатрууд Corona Spirit дээр Enigma Black болсон комбог оролцуулаад байгаа шүү дээ. Мөн Corona Spirit дээр damage их боломжтой Нарманд тэр удаа пиксэн. Хоёлаа ялттай байсан. За Миранаг урд гэрээ Армин Genesis-ийн зүгээс гаргаад ирлээ. За энд баг Нарманы Астлагийн Мирана ахта. За Мирана Эрт Spirit херогоор манай хаастлаад тоглодог байгаа. Зөшин дөрөв дээр Тоскарыг XERXIA-гийн зүгээс гаргаад ирлээ. Энэ шийдэрлэх тоглолт нэг нь ялна, өөт нь гэртээ харна. Dead Prophet XERXIA-гийн зүгээс гаргаад ирлээ. Яагаад бандаг юм бэ? Мөн хүчтэй херо энэ бичэн дээр. I mean, we've seen a couple of times where they put the Conquer into the safe lane and then they go like a mid laner and allow that to carry the game. And I wouldn't hate that necessarily, just because you're going to do a good job against the Ember Spirit as long as you're farming back underneath your tower. Additional armor that the tower is going to provide. Sure, the Mirana could rotate with a good Searing Chains, but as long as Tusk is just on the ball with his TPs in, it really shouldn't result in too much. So I think that's also an option for XERXIA to go if they were wanting to, especially XERXIA-гийн зүгээс Skyrocopter, Conka, Tuskar дээрээс нэмээд Dead Prophet гэсэн хэрнүүдийг пиклсэн бол Army Genesis-ийн хувьд Ember Spirit, Chen, Mirana гэсэн хэрэг пиклэгдлээ. Миранагийн сум бол аимшигтай. Нэг оногдох юм бол бата 3 секундтэй станд болно. За Morphling гэсэн сонголтыг оруулаад ирлээ. Ямар гоё сонголт вэ? Дахин нэг өвпэ батар өөр пөрд энэ бач дээр бол Morphling маш чангаа их багууд нэр пиклж байгаа дөө. T1 буюу нэг баг маань Morphling-ийг хэлээд байгаа харагдсан. Хоёр тоглолтын дээр пиклээ ялчихсан. Өнөөдрийн тоглолтын дээр бас Morphling пиклсэн харагдсан. За одоо XERXIA-гийн зүгээс banning pace явагдаж байна. 6 дахь банд нь get away from a lot of this early aggression. Like X-Mark is probably the clutch spell that you need in this game around XERXIA, because if you could just wave through the homing missile, you're fine. If you could wave form away from an ice shards, you're fine. Wave form. За Twitch-ийн дуун яхаараа нэгсэхээр нөө багсахаараа та нараа дайлаарэ заа. Би өөрөө үзег болохоор мэдгүй. Гэтэ комент бол би уншина. Дотоогоос уг нь кастмер байсан боловч манай дотоо маань өөрөө уншаад тэгээд цагаа алдаад байна. I do feel like though I'm very worried on how Army Genius is Precision 3 дээр Beast Master гэсэн хэрэг авах гэж бодоо бандчихлаа. Мэдээж Army Genius-ийн зүгээс Precision 3 тоглолдог плеер нь микро скиллтэй өөрөө автыг та бүхэн мэдэж байгаа. За Army Genius-ийн зүгээс 5 дахь баг anti-mage гэсэн хэрэг бандлаа мэдээж anti-mage нь Army Genesis багийн бүтэн 2 core-ыг контролж байгаа харагдаж байна. Манагүй Morphling юу ч чадахгүй. Shift-ийг ашиглаж чадахгүй болно. Мэдээж манагүй болчих юм бол Ember Spirit Remnant-аж гэсэн ашиглаж чадахгүй. Тэгээд дундх нь ойлгомжтой. За XERXIA-гийн зүгээс Downbreaker гэсэн хэрэг бандлаа. За Army Genesis Лүд секрэг бандчихлаа. За эргэлцэх юмгээр Slark-ийг 5 пикээр оруулснаар XERXIA-гийн пик бүрдлээ хараа last pick-ийг Army Genesis авсан байна. Last pick-ээр Pangolier-ийг оруулж ирлээ. Мөн бас Pangolier нь чанга байгаа.
Сларк гэсэн дутуу үнэлт хэрэггүй байх хэвдүүлээ. where now you've got four Төрөний heroes пик дээр бол who are able to Alchemist get гэсэн away хэрэг from оруулж some of ирснээр these disables. So, XERXIA баг you know, the X 28 Mark минутанд silence пауз on авч the байгаад бүр Death ясан Prophet шүү дээ. going to be very key Пауз in авч чад order лаг to гэж бичсэн. secure a lot of these Тэр нь бол wins. I'm sure that's итгэхгүй байна. the main message coming out from Army Genius's coach. Is it still clairvoyance? Is he still Yes. sticking with the boys? Do you know? Yeah, I'm almost certain I've seen him. I think that's him. За гоё хэдүүлээ олоолаа үзье. Та нар гоё дутуу хоёрын коллаб төрлөө чэрэг төвч. Always wearing suits at some Бис гоё тайлбар хийж болмоор юм. Та нар тайлбарлаж өгнө шүү дээ. Яванда. As well, the other boys they're just chill, but no, he's always coming with the formal attire. Now, is that drip? You know, I'm not a zoomer. Can you tell me is he dripping? I would not. There's multiple levels to drip, but Wow. Okay. Clairvoyance on Twitter. Let me just say, Aries does hang on, not think what the you've hell? got the drip. Нарманы чейн орж ирлээ. Би Мирана гэж хөвдө бодож исэн боловч Нарма энэ удаад Миранагаар тоглосонгүй. Өмнөх тоглоомтой ажиллах. Огштой ажиллах. Чейн дээр тоглох нь байна. Чейний Нармантын чейн өмнөх тоглолт дээр бүтээгүй. Alchemist эсрэг юу ч хийж чадаагүй. Энэ удаад байдал яаж ирэхийг хамтдаа харцгаая. You know what's drippy in this game? You want to know what's drippy? I Go think on. XERXIA have got this in the bag. I'm very convinced with their draft. I absolutely love it. I really do. You know, in saying that, I do like this Pango pick. I think it helps a lot of the issues that Army Genius has had. Some AoE control over the Slark gives you a way to initiate as well. And he too is a hero that doesn't particularly like being run at early on. You know, when you have your items, you can be fine because people can run into a choke point. За хоёр багаас хоёлоо смокийг задарсан харагдаж байна. Мэдээж вард эхлэх зон. Айл та харагдахгүйгээр. The Ember Spirit and the Mirana for making rotations. They need to have one hell of a game, I think, for Army Geniuses to take this series. Нарман дээр пууж явсан. За айш шардаар блок хийсэн боловч Нарма энд гараа явах нь ойлгомжтой. Зөрүүлээд таск дээр дэмэжийг учруулсан. Таск унах боломжтой. За ингэснээр ерөнхийдөө first blood-ыг аль баг нь хийхгүйгээр хоёр тишгээс салаа явуулчихлаа. I don't want no pissing around. Just a little bit of spells getting chucked out. Give me kills. They're always going to be a bit more conservative, though, when there's the risk of falling just short of TI, agonizingly short. I wonder how much this Flame Guard leveled up by Azura is going to influence the lane. За эхний левелээр Force тулаад Flame Guard скиллийг Ember Spirit-ээр авахсан XERXIA-гийн хувьд. His strong right click damage going to be super effective against you. No sleight of fist to be able to secure that first range creep. It's tiny things like this that can even influence the complete outcome of a game. За энэ дээр Pangolier дээр пууж орж ирснээр ерөнхийдөө XERXIA-гийн зүгээс 2 баунтайг secure-лээд авчихлаа. Army Genesis-ийн хувьд гэх юм бол баунтыг л бас харагдаж байна. XERXIA-гийн зүгээс 3 баунтыг бүр авчихлаа. Ember Spirit. Конката лейнд нь за Ember Spirit давуу авах гэж бодож байна. Конкагийн хувьд good point нь 2 bracer харагдаж байгаа. Нармайн дээгүүр Pangolier-тэйгээ хамт явах нь. За Ranged Support за 50-50 явах. За доор гэх юм бол kill хийх боломж. Kill хийх нөхцөл бүрцэн харагдаж байна. Mirana дээр. Mirana task дээр заараа өгсөн. За Army Genesis-ийн carry tribute shift agility болгосноор ер нь нэлээд бага ич битээ. Доогуур явж байна. Viper өдөөс явсан бол тун хэцүү байх байсан баг. And after that lane, let's take a look at some of the side lanes. That's where the action is truly going to be. I feel like top lane, they'll need a couple levels. Bottom lane, oh, just on the wrong side of the shards. Gyrocopter 3-4 branch авсан. Is there one you feel like is more likely? Айлынхаа supporter хараас өгнө гэсэн шийдлийг сонгоод. I would say Team there's fight авсан going болоо to be a та. little bit more action down towards the bottom side. It would have been top. Dootlын лэний хувьд Got the homing missile coming in onto him, but he's not quite level 2 yet. Нарман дээр пууж орж ир дээр stand усаар гэж Нарман унах боломжтой. Зөрүүлээд снор Pangolier-ыг хараад ерөнхийдөө low ground руу Gyrocopter руу хурцглаа. Zero mana burn creeps, and that is exactly what you want against this gyrocopter. That is purely how he's providing his. За Gyrocopter-ын хувьд гэх юм бол пуужингаа тулгаад
айлгын спорт руу басфамлна гэсэн зорилгоор тоглож I байна. don't really like the fact that none of За sport, Morphling-ийн хувьд just up to Gabe, and I have no influence over that. You maybe slide a 50 under the table. айгүй явчих ба. It's true. Just a few more Дээр levels in the old лейн дээр battle pass. Dark-тай Bangalore явна. За нар маань ерөөсөө үлдэж болохгүй. Манай хааслаа. Bangalore үлдчих юм бол зүгээр хоол бэлтдэг ч юм гэсэн үг Stark-та. Stark мэдээж Bangalore-ыг зүгээр байлгахгүй баг. Yes, I was. I don't remember. Бүргүү when that байлгана. was, but За Salvig Stark өөр дээрээ дарснаар алдсан HP-г нөхөд авлаа. that's when I just was getting introduced to it. So I vaguely remember the stretch goals. So now Door the stretch lane goal дээр. is you get the right neutral creep spots in your game. Гайгүй явчих ба. Гэтэ Яванда гэх юм бол Dead Prophet давуугаа авах. I think we should bring those back. Мэдээж don't you? маш өндөр дэмэжээр хараасыг учруулна. Attribute shift-д тулгцсан Morphling-д бол As a community, something to work for. We put a dollar dues to. за Ember-ийн хувьд I'm looking Magic for Stick those авсан That's what I want. Again, I said хараахан the Kunka ботлоо авч амжаагүй 10-man харагдаж fight that we had байна. Ember at the хараа start, we got ботлоо our авчихсан kills байна. and thirsty for it. I'm just waiting for these levels. За доор Morphling мунд тогломжтой Cypher нийсэн. За Morphling зүгээр урсаа гараа явууллаа. За Attribute shift-д тулгаж агаад Stick-ээ дараад өөрийгөө аймыг нөхөчлөө. Дээр пуучин Bangalore дээр явагдсан Bangalore онох боломжтой заа. Паусыг хийж эхлэв. Lag гэж байна. Өмнөх тоглолтын дээр цүүл лагцсан заа холбоотой. Yeah, I mean that's exactly what you want as the DP, right? Энэ удаад We even always talk харамттай about lag level хийж байна. spikes on the Death Prophet. It's level 7, level 12, and then level 15. Rapido, he's in line to be able to get that Jig super гэж early згсэн level тохиог 7 off the өгснөөр. back of this lane dominance. Тоглоом өргөжлүүлэхээр боллоо. I wonder People what. underestimating the old Spirit Siphon now these days. Do you think it needed the buff in 7.32B? I think it's За Dead Prophet-ийн хувьд Cypher 2 удаа авсан харагдаж байна. Эхний скил нэг удаа авсан байна. Ерөнхийдөө Dead Prophet плеерүүд нь эхний скилээ тулгаад фармдад явдаг үл. Энэ Dead Prophet нь 3 дугаар скилээ макс харагдаж явж байна. Obviously, with a lot of changes, that they're going to test it out time and time just to see how busted it truly is. За Kunka-гийн хувьд аль үжээ? At first, За Arrow Connect хийсэн Kunka дээр ямар гоё Arrow бэ? За нэмээд дээрээс нь Searing Channel Flame Guard ашиглагдсан. За Kunka энэ дээр өөр дээрээ Torrent хийснээр амьд гарч чадлаа. Just shrugs off the damage. He will have get either water rune either. The Water Rune-ыг out of the hands of Azura. гүрлээд тусгаар өөрөө авч байгаа харагдаж байна. That's what I was saying. Like JG is going to be fine. He's got the braces, right, for the regen, but Azura, he's reliant on all of that, especially if you're going for a kill that doesn't work out. So both water runes going to the supports. За Kunka-гийн хувьд XERXIA, that's a big win for them. За хоёр брейсертэй баг гяндагаад midin lane дээрээ баг өхнө гэж байхгүй хаа. За доор харин Morphling дээр маш өндөр дэмэжээр хараас учруулсан. Morphling-ийн хувьд Attribute shift-тэй strength руу шахаад That's what I need, and ерөнхийдөө тийш тоглож байгаа харагдаж байна. look to morph up into the Agi just for a couple of uses out of the magic stick, but it's not going to feel all that great until you pick up the За more Morphling Power Treats 5 минутанд бий боллоо. Хоёр талын багаас first blood-ыг аль аль нь хийгээгүй явж байна. Really not quite sure what they're going to be able to do with this. Хоороо учирсан тохиолдолд би бинийг хараад хоёр тишг басан. За midin lane-ийн хувьд гэх юм бол Kunka угаасаа хоёр брейсертэй маш өндөр хэмжээний strength болоо. HP-ийг нэг өөр төрөй авна. Like a chains into arrow under the tower, and with levels, DB will actually do a decent amount of damage. But this all comes down to the power rune. Bangalore-ийн хувьд And, well, we've got Orb 1 of Corruption. 30 seconds, so both sides are going to need to start rotating. Looks like Furi is going to be the first one to move, but it's going to be under the scope of vision, just trying to get some blocks up onto these camps. Not that, I mean, Kunka does a decent job of taking the early stacks, I suppose, but За ер нь бол хоёр багаас тун even дарамтлалтайгаар одоохондоо тоглож байна. За Ember-ийн дээр тодорхой хэмжээний левелийг damage-ийг Kunka дээр учруулсан боловч Kunka амьд гарна угаасаа хоёр брейсертэй. Speed Chamber лээд 6 левелийг хүрсэн байна. Хэлсэнчлээ. Мэдээж лейн дээр давуу явах бах. Ember ranged hero-ны үдээс хэцүү явдаг. Door гэх юм бол Morphling дарамтлуулаад амьдрал үзэж байгаа гэж support байхгүй. За Morphling-ийн ихний айтны сонголт нь lifesteal өгдөг. Mask.
and then you can consider maybe Hybrid going back mask буюу farming lifesteal jungle, өгнө. leaving mid to a support. Ангиснэр attribute shift ажлын тэр уу тулгаад өндөр дэмэж фармд боломжтой болно. Нарман дээр пуужин явсан. За, Pons холбогдсон. Нарман ч унах боломжтой. Нарман дээр дэмэж өгчүүлснээр Slark kill-ийг авлаа. За, хойноос нь нэмээд essence shift-ийг Pangler дээр 2 3 зөхөд стаклаад авчихлаа Slark. I'm just thinking like you don't За, really want Slark to be leaving this за space. Pangler дээр дэмэжийг уучруул. Дээрээс Pounce-тад авчлаа. За, Pangler дээр physical damage хэтэрхийг үзүүлснээр 14 essence shift стаклаад өөрийг нь алчихлаа. Хоорондоо тип явагдаж байгаа харагдаж байна. We all know that Ken is Ер a нь гал fantastic гарч байна. laner, and he's even just being buffed up by the mangoes coming through from T Heat level 7, so he's going to be За, able to Slark-ийн back off эхний айтны сонголт really гэх юм бол early level 7 coming through from Ken in the Echo side lane, Saber actually. гэсэн айтмыг авахар шийдсэн байна. In. Of course, the За, downside Ember-ийн is ч өөхгүй, that, Гунка T авахгүй, is хоёр. certainly lacking, not even За, level доор 3 yet. харин за Morling балраад ямар нэгэн манаагүй байсан учраас Level 3 is урц actually боломжгүй on his байдлаас bottom болоод side үхлээ. without the exorcism from Rapido, so just some good chain combinations coming through in the early point into the silence. I actually really like that silence point. I think if Kunka's going to be able to make any kills happen, it's going to be on the back of that Ямар амар 3-second window that you've профайлтай got зү. around that, just so that you're not Амар нэртэй хүн just комент waveforming хийчихвэ. away or leaping away or remnanting away or swashbuckling away. You need that little bit of extra lockdown. За, Конкад энд Нюсабл руу нэг алдчихлаад Конка өөртөө энэ дээрээс баалах боломжтой. Конка ультимейтээ хэрэгэлсэн. Өөрийг нь махруулна. За, Flame Guard-ыг өмсөд. За, Ember-с Slate of Fist дээр буужангаас болцсон. За, Конка өгөх боломжтой. За, Бухан арилж байна. За, Конка энд өглөө. Нэмээд энэ дээрээс нь Gyrocopter-ыг алчихлаа. Devil нэг Slate of Fist-ээс буужин дээрээс нь dodge хийгээд хоёр баатрыг унагаачихлаа. Ember-ийн хувьд It's the supports that are гой тоглолтыг үзүүлж putting байна. Army Geniuses in even a decent spot so far this game, right? A lot of these rotations coming through. I mean, XERXIA was able to. За, Ember-ийн хувьд энд бүр улам давраад тэр хоёр болон нэгийнхэн донд гүгээд орж ирж Creepy-г авсан байна. Саа харагдаж байна. Бүр Army Geniuses-ийн зүгээс мид дээрээ тоглох гэсэн байдалтай. Хоёр support мид дээрээ эргээд Ember-ыг эргэж тойроод бага харагдаж байна. Because Wami did use Rolling Thunder top to escape Ken. So they know that this ultimate's on cooldown for a little bit. They can either free Banglier them нь up to хэн gank бүцэг the авсан. Pango, Тэгснээр or нэг they их can спам think about ganking in боломжтой other болно. lane, knowing that the Pango is going to be a non-factor. За, Arrow DP дээр бүр амар гоё өрчлээ. За, ингэснээр за, Mirana аль үжээ DP-г алчихлаа. Arrow-ны ачаар өөрийнхөө Arrow хийсэн гэсэн шиг хилээ өөрөө авчихлаа. I feel like that was just a little bit of a missed opportunity to react to that. You had a Tusk who I'm pretty sure was pinging stuff out. You had an Observer Ward inside of За, your own mid triangle дээр that saw Ember the Spirit Mirana rotate in onto the Slate of Fist-ийг backlines, but хэлсэн боловч just that lack of vision буужангаас meant нь that you болтож didn't see the чадсан. arrow coming from the trees. Looks like They're able to luck out finally. though on Narman. They get the mana burn creep. And also they'll lock out with the power rune as well, because this time they even bring Wami just to help secure it. It's going to be double damage rune down bot. This is a ED big rune-ыг oh, he activates it Ember instantly. Spirit аваад activate дарчихлаа. Oh, I think it's okay. gonna be fine. Уг нь I mean, you've got the secret activate wave дарах coming, ямар so нэгэн I feel шаардлага like the байгаагүй. Army Geniuses supports want to stick around. They've got decent vision. So looking to try and manipulate the creep wave, get the creeps just passively hitting into the tower. Actually, Piranha moves away, so yeah, maybe it was just a misclick. За, misclick байсан байх гэж бодож байна. Ember Spirit-ний Mana бол HP-ний хувьд дүүрэн байсан. Өөрт нь ямар нэгэн юм DD дүүн шууд instantly дарах юм ямар нэгэн юу байгаагүй. Шалтгаан бол байгаагүй. Өдөрсөн бол болох байсан. Эсвэл дайнд оролцох байсан. Would have been able to force DB Алдаа out of the lane, гаргалаа Ember but Spirit. that kill prior and the Death Prophet just slowing down how aggressive they can look to play. Kind of does feel like they want to go for this play to be able to use first Exo to take the bottom tower, right? Because I've been saying it all. Genius says to have ways to be able to get away from, unless you're getting the silence off and the Dead laner. to be able to get away from a lot of this early aggression. За, энэ Ember Spirit аль өөрсдийнх нь 3 X stack-ыг авчихлаа. Улан баяж CD ч гэсэн XERXIA багийн зүгээс Никаг олны давуутай байна. Pangler нь мэдээж free lane явсан. You know that this timing is going to come where both teams are just wanting to run each other. Kunkaгийн хувьд гэх юм бол Aggressive lineups.
Яг хэцүүлэн явсан ч гэсэн We do see Үхээгүй бол finally бас starting to consider аргалаад about Эмбриг top аргалаа явсан. Wami's been able to slowly dwindle down the Slark. Of course, he can get the regen, but just showcasing that the Pango Dead can still be a Prophet. threat. Зайлайлангаас нь хоёр талаа 2-2 хөрөмний смок ороод ирлээ. За энэ Dead Prophet-ыг алах боломжтой. Steering chain combo амжилттай хойноос нь араа орж ирээд мортлон урсаад алчглаа. Харин дээр эсрэгээр Pangolier баригдсан. За Swash Buckle-ыг гарах гэсэн орлого амжилтгүй болсон. За энэ чи баг унснаар ингээд Ибиний хаан position 3 hero trade хийгээд авлаа. Нэмээд энэ дээр Нарма нундах боломжтой. За Нарма модон дондор бүтгсэн боловч орлого нь бүтлгүүтлээ. Literally the exact same play happening on both sides of the map. The only difference is XERXIA able to get 2 on the back of it. Obviously, Pango, the much more important kill they need. Dotling Lenig, the Mortling. Resources to be able to do so. But you just see how quickly Narman drops down. Not quite yet level 6, doesn't have the mech, no escape mechanisms, and yeah, just means that he falls down pretty easily for the +1. Wami's actually going to try and defend this. Дээр Pangolier rolling thunder задлаа голт нь үсэрсэн. За rolling thunder дээр Kunka болон туск баригдсан цаг Sight of Feasting combo амжилттай болсон та хоёлаа ингээ унж байгаа харагдаж байна. Овон хөрөнд нийлж хагаад Kunka болон туск нарыг унгаалаа. За энд нэмээд за Slark баригдсан боловч Slark-ыг арай алж чадахгүй хаа. Slark ultimate. It is that pretty good tool of being able to not only have the escape mechanism. За Ember Spirit. За мэдээж Maelstrom гэсэн айтмыг авах. Мөнгө бол таталж байгаа харагдаж байна. Really does want to just ball together, right? So you're sometimes going to just have that 100% damage reduction on the Pango. За энэ дээр 1-1 тавар трейд хийж байгаа юм шиг байна. Доор Dead Prophet тэр нэг нь унгаан гэсэн бол дээр Mortling зөрүүлээд бас carry гэлэх нь тэр нэг унгаачихлаа. Dead Prophet XERXIA дараад тэр нэгийг трейдж байгаа харагдаж байна. We also do see down bottom that Repeater has popped his first энэ Dead Prophet ураа тулгаад нэгээ 2 удаа авсаар гэж маш сонирхолтой тоглол. There are so many good targets for this diffuser blade with the swashbuckle, right? Basically only the Death Prophet feels like not amazing, but За Ember-ийн хувьд 13 минутын дээр Maelstrom сайт мэд дууссан бол харин Kunka Falcon Blade болон 2 Research-тэй дараагийн айтмынхаа сонголт Big гэсэн сонголтыг quick point-д оруулж quite so bad for Ken because he's going into the Aghanim Scepter for a lot of those additional stats early on, but certainly your copper single. За Pangolier-ийн дараагийн айтмынхаа сонголт Blade task or Teehee on his gyrocopter, you're basically down to a third of your max mana. And I really like the read coming up from Army. За Gold-ны даваа эргээд Army-с баг. Ика Gold болоод эхэллээ. Take the mid lane. This can now open up the map a little bit more, just an objective they can find. I don't think there's really, they're not going to maybe consider about Roshan, at least for the next 5 minutes, maybe even a little bit longer. But this will really help potentially for their invading into the jungle, because you have the Ember Mirana combo. We saw it down bottom, and the damage is going to continue racking up. It is for sure. JG. За энэ Twitch-ний дууг багсахаар байна уу гэсэхээр надад хэлээрэй заа. Relative safety has to be careful of where he's moving though. He's starting to get pinged out by army geniuses, but they use Moonlight Shadow underneath the outpost, so they have complete understanding of this movement that's going on here. A little bit of sloppy movement coming through from Narman, and they're going to back off accordingly. За Mirana-гийн хувьд дараагийн айтмынхаа сонголт Series Base түүний дараагаар Force гэсэн айтнуудыг Cook Point-а хийсэн хийсэн байна. Towers, and you're getting farm across the map with the net worth lead, but I've got big issues with the fact that Ken is free farming. За Ember-ийн хувьд илүү шагууны бодлоо. Энүүгээр Stitch болон Torrent гэсэн скил дооч их боломжтой. Мөн Pawns-аас дооч их бүрэн боломжтой. Баантагаа дадлаад Roshan-ыг авахар шийдээд бод эхэллээ. Certainly does feel like you're going to be able to get to that point where suddenly all of these heroes. За Roshan-ыг энэ чи Army Genesis баг авах юм болоо да. За Roshan дээр байгаа мэдээллийг бол XERXIA багийнхнаас авсангүй араа орж ирснээр ингээд Aegis-ийг Ember Spirit авлаа. Beautifully done though from Army Geniuses. They take first rush of the game. Wasn't expecting it to come out that early, but Narman providing all that sustain they would require, and now they give the Aegis over to Azura, so he can look to get that much more aggressive. Manta style. Хийдэж. Dark-ийн farming хараахан гүйцгээгүй харагдаж байна. Every time you're up against a Tusk lineup and you're the ones to take the Roshan, you're feeling pretty happy with yourselves.
seems like XERXIA is setting up to try and defend the tower. Like lose За энэ ч туск баригт боломжтой. Сэринг чан комбо амжилттай хойноос нь 10 орж ирсэн туск. Snowball хийхгүй байсны улмаас ингээд очиж төглөө. They're gonna consider out walking up high ground here. XERXIA, they need a response. За Ember дээр хууж орж ирсэн. Тэр 3-ыг авах бүрэн боломж хангагдсан байна. Армижинсэн спот за Pons Ember дээр бариад авсан. За буцаа гараад явсан. За Ember энэ ч өөх боломжтой. За Ember эргүүл DP-г алчглаа. За энэ ч rolling thunder Кункатаар хэрэглэгдсэн. Кунка ghost chip хэрэглэсэн. Кункад ямар нэг скил байхгүй. Pons орж ирсэн. Ember-ыг алах боломжтой. За Ember Aegis байгаа. За Ember Aegis хэрэглэгдсэн. Remnant-аа үлдээсэн байгаа. За энэ ч зөрүүлээд за Slark өгөх боломжтой байсан. Pons-ыг гараа авчихлаа. За Slark нь аль үжээ Agnemio авчихсан харагдаж байна. Could look to maybe get a pick off, wait for the mechanism to be back on cooldown, but they think it's just a little bit of a bridge too far. But now it does mean that tier 2 towers, there's not going to be any glyphs for that. Feel much safer just pushing in onto the low ground to be able to fight into this. You've got the Skadi, За Pongler-ийн дараагийн хайтны сонголт. Link дагар. Grobowig Stark авлаа. Grobowig авсан ч гэсэн өөртөөх нь багт талаас дэмэж очуулдаг. Però байхгүй. За Ember энэ ч Searing Chain-ээр Конкаг бариад авсан. Конка Terron хэрэгэлсэн боловч энэ жоон хүн ойлгомжтой болжээ. Some of that it's just ability after ability and it's difficult to kill off, but Army Genius has proved to that's not the case in a game like this. Can I just say that Furi is playing like Legolas right now. Every single arrow is hitting. Like he got it. Pongler onto the DP that probably should Efficient happen. plate. He's Orb got of Corruption. arrows into that mid lane. Nimit. Landed a couple in these Энэ past үстэй. skirmishes as well. He's having a fantastic time. Энэ ч Gyro Ultimate хийсэн. Tier 3 өгөхгүй гэж шийдэж байна. Silence орж ирсэн Manta дарагцсан. The Pons орж ирэх боломжтой. The Potion Ember дээр хэрэглэгдсэн. Ember доотлж чадсангүй. Mid дээр харин зөрүүлээд Stark activity хийж байна. За Ember одоо Big bit болох. Stark-ийн хувьд link аавна. Oh, this is where it turns around. Smoke from XERXIA, but look at Radiant's control. They've got a great observer wood. За өмнө тоглоомн дээр чанагдсан chain манай энэ тоглоомн дээр илүү дээр performance үзүүлэлтийг үзүүлж байна. За Pons Narman дээр ашиглагдсан. Дахины Pons ашигласнаар Stark kill-ийг амжилттай гүйцээлээ. Нэмээд өвт пост өөрсдөө хандлагын өвт постыг авчихлаа. Even just as a TP point, right? Like you're going to look to get some D wards off at the moment. За Конка Hex-ийг гаргах юм байна да. Дараа нь Assault Cross аавна. From the Slark once more. So it really feels like Miranig-ийн these Burst. wards can go down are right before team fights because Slark is always going to be able to D-ward them if it's just on the field of battle. I really do like the fact that you've also got a 4-staff on Mirana, so makes up for Энд чи Ember дээр Walrus Punch. За Ember Searing Chain-ыг 2-2 дээр хийсэн Slap Sophist ашиглаад Remnant-аараа гарсан болооч Pons чглаа. Дахины Pons байгаа. Дахиад Pons-д барьсан Slark Ultimate-д дарсан. За Ember-ийн чинээс унах боломжтой. Ember дээр damage өгчүүлсэн. За Ember stand боллоо Potion. За Slark нь өөрөө унах боломжтой бас Rolling Thunder ашиглагдсан. За Chain энэ чи X mark тулсан чи Chain өөрөө унах боломжтой. Chain энэ чи ингээ унлаа. За Ember хойно унсаа харагч нэмээд Pongler-ыг алчлаа. Ингэснээр XERXIA багийнхан 3-2-ыг амжилттай буулгаж авлаа. За Islet-ийн давууг нь байхгүй болгосон. Маш тэнцүү тоглож байна хоёр багийн хувьд. За Gilead 9-с боллоо. Prediction God coming through with being able to bring them back into this. They're going for another. They're trying to catch DB on the retreat here. За DP Exorcism дараа tier 2 л үзтгсэн. It's very scary to go up into this Slark. Гэхдээ ямар гоё effectтэй Exorcism бэ те. It was the X mark that won in that fight. Just being able to land it onto the Ember Spirit. It was a great 4-staff coming through from Furi's as well, being able to interrupt the strength of the Pounce coming through. What I was saying За Конка Big авсан.
little bit more. Хойноос нь Мирана You're a Chen. You're very ямар нэг айтны сонголтоор гэж байна. Харин Чений хувьд Владимира томруулна гэж шийдсэн бол Эмбер Спирит хараахан BKB-г авч чадаагүй. Тэгээ одоо 50 голнуудаар авах юм байна. Морфлингийн хувьд Мантаныхаа дараа Dragon Lance гэсэн айтмыг ороод ирсэн харагдаж байна. За Pongler нэж Баашир гэсэн айтмыг авах юм байна. Өөрийг нь танкруулна. Баашир нь. За айлынхныгаа TP-г нь BKB тахт нь анслаа зогсохгүй өөрийг нь танкруулдаг. Сид ч гэсэн багийн айтем бол биш ерөөсөө. Semi carry айтем байна. Тэг болохгүй юм бол байхгүй гэхдээ Баашир авахад Конкагийн айтмын сонголт тун гоё харагдаж байна. Shiva Squad. Демо Squad бол өөр айтем байсан бэ. Арчилсан. За энэ чинь 4 man smoke. Army Genesis багийн дарагдлаа. Moonlight-ыг багийнхантаа өглөө Мирана smoke-н дээрээсээ. Morphling дараа нь Big B авахаа. За Slark-ийн дараагийн айтмын сонголт мэдээж Eye of Skadi. Furi. Life Steal Application. Эсвэл бол Healing Regeneration Application-ыг бууруулна 3 секундын хугацаанд нэмээд slow өгнө. Одоогийн Конкагийн дараагийн айтмын сонголт Ансаа болтроос юм түүний дараагаар Higgs гэсэн айтмыг авах юм байна. Hook point-а хийсэн харагдаж байна. Especially around this Roche time that has the potential of coming up within a minute. So they fought so hard for that outpost control, but they've just lost the entire vision. Network-ийг зөрүүлээд XERXIA багийн Tier 3 алдчихсан ч гэсэн Nikka Gold-ын давуугаа аваад эхэллээ. Дахин нэг smoke-ийг 3 евроон дээр Army Genesis багийн зүгээс дарагдсан. So let's just try and force them to come down here away from the objectives that are actually important in the grand scheme of this game. Another smoke from Army Geniuses, but T great position. За энэ ч за Gyrocopter барих боломжтой. За Search Box хэрэглэсэн. За Gyrocopter баригдсангүй. Энд зүгээр Puujinгаа хэрэглэчихэд өөрөө гараа явуучлаа. Slark ч гэсэн баригдсангүй. Pounce-тай гараа явуучихсан. Тэгээ баригдсан бол баларх байсан. Slark ямар нэгэн mana байгаагүй. За энэ зөрүүлээд Конка өөрөө баригдчихлаа. BKB байгаа TPC-ч гарч явсан аюулгүй. Тэр Бааширтай байсан бол Конкаг зогсоох бүрэн боломжтой байх байсан. Дөрүүлээд XERXIA-гийн багийн зүгээс дөрөв smoke дарлаа. Задарсан. Конкад BKB байхгүй. Төрсөн байгаа Ghost Chip байгаа. За энэ Эмбриг барих гэсэн орлого бүтлгүүцсэн өөрөө балраад унчглаа тусгаар Ghost Chip хэрэглэгдсэн. BKB байхгүй. Хойноос нь за Slark Pounce George руу Эмбриг барьсан боловч Эмбрийн унчглаа Slark Pounce болоод хойноос нь Puj George руу далчихсан. За Pangler өөрөө баригдсан. Rolling Thunder байхгүй бүх юм хэрэглэсэн. Dusty дарснаар Миранаг олж харсан. Chen өөрөө дахиад унчглаа. Миранаг барьсан, Миранаг сайленссан, Мирана force stop байхгүй, Мирана өөрөө нэг дахиад унаад өглөө. За ганцхан Morphling амьд үлдлээ. The double smoke just gave them the extra power that they needed to be able to take that one out. Still forces a buyback out of the tusk, but I mean, well worth it considering this Roshan's come up. Нэмээд бүр XERXIA багийн зүгээс Roshanыг зохиод эхэллээ. Just to continue committing super deep into these team fights because you see what happens when he's able to. They have to all commit for this. They do not take. За ингээд Ember BKB ингээд хэрэгэлсэн одоо ингээд 3 remnant байгаа. За гэхдээ ингээд Pounce төлөд зөвхөн silence зурлах юм бол ямар нэгэн зүйл хэрэглэх боломжгүй болоод энийг унаад өгсөн. Хойноос нь багийнх нь бүх юм хэрэглэсэн учраас ингээд нэг нэгээрээ унаад дайна ерөнхийдөө алдсан байна. За энд Morphling болон ингээд хоёр талаас зүгээр аюулгүйгаараа явчихж байгаа юм байна. За энд Gyro гэдэж бариад авсан. За Gyro л шоналцсангүй. Эмбри дараагийн айтмын сонголт нь Agnemis. Scepter. Manta style юм уу? Эсвэл бол арай өөр Lotus Orb маягийн скил авсан бол гоё харагдаж байна.
The Lotus Orb soon Айлн Pounce X mark нэмээд дээрээс нь silence байна. Тэгээд мэдээж Gyrocopter-ын Poaching үүсгэж болохгүй. За энд Pounce-то барай авчлаа манай Ember-ыг маань. Ember Remnant руу нэг дарснараа. Remnant руугаа буцсан ч гэсэн DP хойно хүлээж байсан байж. DP silence өгсөнтэй. Тэгээд байгаа ч гэсэн Ember Remnant-аа ашиглахгүйгээр энд Poaching баригдаа дуунлаа. Дахиад хойно чаныг унгаж байгаа юм байна. This is looking very reminiscent of game 2. Yeah, it is indeed. He was going for being Миний хувьд болохоор Army Genesis баг яаж бах гэж бодож исэн боловч боцноор болсонгүй. Хоёр том дай алдаад нэмээд ээжээс авснаар Serie багийнхаа эзлээдсэн давууг нь өөрсдөө ашигтайгаар эргүүлчихлээ. Тэр 3 алдсан ч гэсэн комбек их боломжтой гэдгийг Serie багийн зүгээс нарт үзүүл байна. За хоёр дахь геймийг 30 минутанд дуусгасан бол энэ тоглоомон дээр 30 минутанд бас эсрэг багийнхаа тэр 3-ыг авсан. Нэмээд 2 Braxi-г авах боломжтой. Army Genesis defend болчихсон хангалттай damage эсвэл бол өөртөө хамгаалалт бол байхгүй. За Ember унах юм бол тэгээд ерөнхийдөө damage хөө болчихно. Morling ороод юм хийж чадахгүй. Ийм айтемтай. Morling агнимыг авсан байна. Surely they didn't give it to the gyrocopter when you've got a DP or a Slark. Or even a long boy. Oh, not the long boy. Morphling's even got the scepter to play with as well. So За Slark. За мэдээж айлынхаа өвд бусдыг эзэлсгүүл яах вэ? Тэр 3-ыг авсан баг гэж. I mean, if you've got an Ags, man, you just want that double pounce, right? You want an ability to be a lot more aggressive yourself. Morling-ийн хувьд Paladin Store гэсэн айтем нүүтэрлээсээ олоод авлаа. They have a very good cliff ward kind of the north of the map, but XERXIA, they are not home. Recognizing that AG are pushing up aggressively, so they're going to back up to the T2 tower. За энэ за Ember Spirit барих боломжтой task Borderless Magic Backup-ын дээр нийсэн. За өөрөө гараад явах боломжтой Backup-тэй байгаа дээр Backup-ын дуусан тохиолдолд өөрөө шууд автоматар унна. Баригдуул тэгээд тэр чигээр унна. Тэрийг өөрөө ч гэсэн мэдэж байгаа. За Ember Spirit өөрөө энэ дээр ингээ баригдаад баригдчихлаа зөрүүлээд Gyro-тэнд унаад vibe дуурж байгаа харагдаж байна. За энд за Morling Strength-д тулгаад өөрөө баригдчихлаа. Ember аюулгүй гараад явсан боловч Morling нь өөрөө баларсан. Хойноос нь Ember явуулахгүй гэж үтсэн боловч явуулчихлаа. За энэ Narma-ныг үлдээгээд бусд нь гараа явчихлаа ерөнхийдөө. Нэмээд энд Mirana унах боломжтой. Seed ч Slark бол мана байхгүй 36 эсрэг shift-ийг аль хэдийн stack-лчихсан харагдаж байна. За 41 stack. Essence shift stack 41. За ингээд ер нь ээжээсээ унгааснаар stack нь ерөнхийдөө ариллаа. 41 essence shift stack л гэдэг чинь ерөнхийдөө маш өндөр damage-ийг айлдаа учруулна. Physical damage бүгдээрээ. Oh, some tips. What's going on here? За энэ ч Тоскийг өөрчлөлт алчглаа Morling ерөнхийдөө. Ember юут яг нэмээ харах аваг байна. За энд Searing чинь бол Sleight of Fist combo амжилттай нэмээд Pongler, Swashbuckle, Thunder, Rolling Thunder ашиглаад Dagger-дад орсон. За энэ ч Dead Prophet унах боломжтой. За Dead Prophet унж байгаа юм байна. And they can just look to push on forward immediately. The line's being drawn down mid. You've got the Manta illusions from the Morphling to be able to push down this wave. I think Wami's got to get there ASAP. He's super close to being able to pick up that bash. За би миний зүгээс өнөөдөр 2 сөрөг комент авсан. Тэгээ ерөнхийдөө ингээ хейтертэй болж байгаа доо баяртай байна. Баяр хүргэе ингээд чи миний 2 дахь хейтер тодорлоо. Тэгээ муулмаар бол муулж болоо шүү за. За мэдээ хувьд Army Genesis баг. Айлынхан тэр хоёрыг авсан. Өөд постыг эзлэх гэсэн бодлого хийгээгүй гэхдээ. Доор Kunka BKB дараа TB дэх орлого амжилтгүй Монголиэрт баашир байсан. За энэ ч баг Kunka өгөх баха.
За энэ ч They'll get some хункаа more ойцсноор in the ерөнхийдөө meantime as well. арми жинэс баг бага хэмжээний давууг ерөнхийдөө өөрсдөө It's no sleight of fist basher into боломжтой anything боломжоор back гаргаад roll, өглөө still- өөрсдөө still боломжоор. feels pretty good. For a second, I'm like, what's wrong with me doing? Like, going for this roll up? But you need to be right clicking. But I understand now. I didn't know it was a secret thing hidden to the core of the pain clear. You use the roll up, you right click afterwards, guaranteed bash. That's why he's master tier. За Сларк дараагийн айтны сонголт нь Динкен Спир Gotta grind a little bit more wummy, making me look like a fool. Чэний үт This is Force a topic. big item Quick for point Ken. оруулах He's got харагдаж байна. Lincoln's now complete. Монгол This тэмэрчин will байгаа. address the За энэ more тоглолтын дээр ялах юм бол дараагийн тоглолт байгаа. Lower bracket-аас гараад TED оролцох боломж одоогоор байна. Ялгдаг байгаа учраас solely for the morph this game. Like there is nothing else that he's worried about single target wise. Yeah, I mean, what even else is there? There's the. За Ember Spirit хувьд That's about it, right? And if Chen is getting close enough to the Slark, Chen's probably dead. So it's. дараагийн айт not нуус feeling агним super great. одоохон Look at what одоохондоо Narva's аваагүй neutral item, by the way. баг Just provides 7-8 a минутын bit өмнө of that quick zone. point-а хийсэн Set харагдаж back байсан. the Ogre Seal Totem. Surely you want that. Маш удаан агнимыг босгож байна. You need to be able to get away from a lot of this early aggression. За энэ ч тусгаар Walrus Punch-ыг Mortling дээр хийсэн Mortling Strength Shift-д болгоод гарсан. За өөрөө энэ батрах боломжтой Rolling Thunder ашиглагдсан. Rolling Thunder Dead Prophet дээр 3 мөргсөн. За Dead Prophet-ыг амжилттай унгаас Mortling дээр бууж орж ирсэн боловч хоёр талаас зүгээр гараа явж байгаа харагдаж байна. Аль аль нь дан их бодлого байна. Dead Prophet Exorcism задлалгүйгээр өнгөрлөө. Morphling was very keen to make sure he wasn't getting in super close range so that you get the Spirit Siphon off. He stayed far enough away, he's got the Dragon Lance, and the only one that committed onto that was Wami in the Rolling Thunder. So it means no Spirit Siphon, no survivability, didn't want to Тускарын have хувьд дараагийн DB айтны сонголт нь available. Big гэсэн This, they харагдаж might байна. actually get a lane of racks of their own. Please drop a banner. Please drop a banner, Army Geniuses. Come on. And Veriz needs to tip someone. 3 people, actually. You can. What that thought is. За Mortling урсаж орж ирээд Тускар дээр Another double four. хил их орлого амжилтгүй. За өөрөө Slark болж хувраа Ponsтой гарлаа. Fight where he can start to get the essence. За Mortling-ийн зүгээс Did the Scat-ыг Slark, morph бий as болгож well. за хойноос нь Butterfly Side-ыг юм байна. Blade nearly into the arrow as well. And Legolas message sometimes. You have repeater back up. So with the Death Prophet spawning, Army Geniuses. За win rate-ийн хувьд буцаад Army Genesis тал руугаа болоод эхэллээ. Top of us. Still a crazy amount of reduced damage output when you consider that they have a decent amount of saves coming through, right? BKBs, 4 staffs, Hand of God, Mech. They just need to make sure that they don't get 100 to 0 by anyone. This is. Who do you feel like conquers? За дахиад би сөрөг комент хэлэх хэлж байна I ерөнхийдөө. guess the Morphling and the Ember, they feel like they have instant control issues on. I mean, you'd have to say it's Ember, right? За хин нь одоо миний He гурт doesn't have хейтер болмоор байна. He's wanting to Хэлж commit quite болно. heavily into fights pretty often. Би өөрөө стрессгүй, таал өөрөө стресстэй гэдгийг санах хэрэгтэй. If JJ can get that hex off. За энэ ч Rolling Thunder ашиглагдсан. За зүгээр Gyrocopter нь оногцсон чинь гараа авчлаа. За хойноос нь Dead Prophet Exorcism залаад Mirana дээр өндөр дэмэжийг учруулж Mirana Silence болсон унах боломжтой. Mirana липлээд гараа явсан хэдий ч гэсэн уунчлаа. Нэмээд дээрээс нь Mortling дээр унлаа. Нэмээд Chen-ийг алтлаа. Энд унах боломжтой Pongler. За Pongler юу ч байхгүй. За Pongler унснаар ингээд дөрвөн хэрэг XERXIA багийнхны зүгээс амжилттайгаар гүйцэтгэлээ. Oh boy, hasta luego indeed. Goodbye is what they're saying right now over to Army Geniuses. I was thinking, Lucifer, you are absolutely insane wanting to go in that deep. За Slark энэ ч Ember-ийг унгах боломжтой болоод эхэлсэн. 2 паунс байгаа. 1 паунс хэрэглээд ерөнхийдөө алчглаа. Ken gives him a tip as well. За энэ тоглоом баг ойлгомжтой болж байгаа юм болоо. Бүр godlike streak-ийг Slark-ийн зүгээс дуургалаа. Wants to be expending the buyback, and even when Mirana and Chen come back online, they can't stop this sort of push. Still holding on to plenty of those essence shift stacks. 216 agility over on Ken right now. Like an absolute truck. Ингэснээр ер нь бол Slark нь бүр 54 essence shift-ийг өөртөө агуулчихсан юм байна бүр. Roche is about to respawn though.
might be able to just get Нэмэх 250 agility That's what's getting pigged out маш right now. том. Get what you can for free. За эсэн shift-ийг бол утгаар нь стаклж чадчихна. Yeah, okay. Give it to the DP. Look at Lucify's position. They're ready for this though. Pulse drops a lane, a ward in the lane, hiding in the trees. So as soon as the smoke pops, he'll be able to get the blink out and give them that read. Radiant have very good vision as well inside Dire's jungle, but instantly that's taken away. Mortling. Army Genesis талаасаа smoke-ыг задлсан. They've got this understanding that the vision is right outside of the pit. Just using the Manta illusion, but they've got to make a play now because that mid lane's pushing in. It's going to be obvious. Oh, arrow doesn't quite connect onto the. Arrow явуулсан боловч Баатруудын мэдээллийг аваад ерөнхийдөө Arrow нонсонгүй ямар нэгэн херөө. За энэ ч мор баригдаагүй юм байна. Slark баригдангаа алдаад Pounce-лаад гараа явлаа. За Slark найл үчээ Linking гэсэн айтмыг буусгасан байна. Can't change even though they are this far ahead. You need to kite the rolling thunder. The dead property-ийн зүгээс Shiva Squart-ыг авсан харагдчихна. Мэдээж Morling-ийн тодорхой хэмжээгээр контролдог айтем. Gotta get kills through BKB and rolling thunder. If you don't, fights are going to look very difficult. 23 левелэндээ 20 левелэндээ нэмэх нэг стакийг авсан байна. Нэгдэр нэг цогцолтоор 4 agility стаклах боломжтой болно. Slark-ийн хувьд бол маш том талент. За энэ удаагийн Рошонд бол refresher shard cheese хоёр дагалдж байгаа юм байна. His item progression is certainly stagnated. I saw him, I swear, about 5 or 6 minutes ago. За Army Genesis-ийн талаас дахин нэг smoke-ыг задлсан харагдчихна. За Slark-ийн дараагийн айтмын сонголт BKB. За ер нь бол late game руу ороод ирэнгүүт BKB маш хэрэгтэй айтем болов. За Kunka дээр Rolling Thunder ирсэн. За Kunka энд BKB-г дарсан өөрөөгөө TP-тэй гарах боломжтой. За би их орлого хийсэн боловч Baashранд оногдоод TP-тэй чадсангүй. За Remnant хонос нь орж ирсэн. За Kunka-г ингээ Remnant дээрээс гүйцэж эхлэе. За Ember BKB-ний хугацаа дууссан. Өөрөө гарна тэхгүй бол баригдуул үхэн. За Dead Prophet Exorcism-д тонос нь хөөсөн боловч ямар нэгэн баатрыг харахаа олж чадсангүй. За энэ дээр Slark хараа зогсож 2 хэсэн shift стаклсан байна. The Waller Sponge Morling дээр хийчихлээ. Morling баригдсан. За Morling Pounce их гэсэн боловч Slark-ыг хийчихлээ. Тэгээ өөрөө тэндээ үлсчихлээ. За хойноос нь за Slark за 9 shift стаклсан. За нэмээд за Narma-ныг зогсож байна. За Disarmed болсон. Dark Pact уншижсэн болтой. За Chen-ыг гүйцэх гэж байгаад боллоо. За өөрөө балгацлаа 10 доногдод өөрөө унчглаа. Маш их хийсэн shift-ийг агуулж байсан Slark. Англиэрийн хувьд эргүүлээд Gyrocopter-ыг барьж байгаа алчглаа. За эхлээд Kunka-г олсон учраас ерөнхийдөө Army Genesis багийн хувьд Hero-ны давуутай дайн хийгээд хүнийг авчихлаа. Нэмээд Рошоныг бүр авах боломжтой. Энэ удаагийн Рошон refresh артай. Ember хувьд Agni Scepter-тэй болохоор 10 шиг Remnant ашиглах боломжтой болно гэсэн үг. Маш том. За Ember энэ ч. Slate of Fist дээр Searing Chain combo амжилттай болсноор 2 hero харагдаад Scar-ын дуу унжаагаар гэж Snowball-ыг хийсэн боловч Snowball-ын дээр амьд үлдэж чадсангүй Rolling Thunder ашиглагдсан. За Rolling Thunder дээрээс Scar өөрөө ойчод өглөө. Jam унсан Scar-аас. And they just used the BKB as well on the Death Prophet. So I wonder if they want to back off entirely. I wonder if they just want to immediately go again. I suppose they are still playing so heavily on the back. The Morling-ийн дараагийн айтны сонголтод Butterfly-г ороод ирчихсэн байна шүү дээ. Тэгээ нэмээд Penta Edge Sword-ыг оллоо. Өөрөө range hero болохоор энэ айтм тодорхой хэмжээгээр нь сайн нөлөөлж чадахгүй бах. Damage өгнө, мамиг өгнө. Өөр нэмээд ер нь ашиглагдахгүй баха. За Ember-тэй энэ айтмаа өгч болно. When he goes for one of these super deep dives, you've got the Penta Edge Sword on the Pango, you've got the plus 30 swashbuckle damage. За Slark BKB-г харах аваагүй байна. Сая нэг буруу алхаад унчихсан.
За Эмберт ерөөхдөө блоклуулсан. Do we feel like Army Geniuses Чэнийг алах гэж байгаад өөрөө очиж төгсөн. Миранагийн суманд доногдоод. multiple other heroes brought back as well. You have this Aegis advantage. Do you consider За Чэний хувьд Владимираа томруулчихсан механизм аваад, форс аваад. Ерөөхдөө Do you need to wait for anything position дөрөв хувьд before you хилдер хангана гэсэн my big question? зорилгоор тоглож байна. He's the one that has the refresher shard. It's actually got Oh, a I don't timeless think relic so. as well. Yeah, I think he's been ready, huh? Yeah, I think he's well and truly ready. This is kind of full capacity. Those next other items afterwards are just maybe helping out with some survivability. Морлинг стил BKB байхгүй. Regards to damage. Reese This can is just buy the Lotus Orb as well. Гэтэ Butterfly-г BKB-нээс өвтөд авчлаа. Maybe he just wants to За Army Genesis багийнхаа таны дайныг авснараа эргүүлээд Gold Adventures бас нэмээд авлаа. За Mirana Moon руу Shadow дарлаа. butterfly as well. So good luck for the Slark being able to Refresher start мэдээч Ember дээр 10 шиг remnant, time again throughout these fights. 12 секундын BKB, Deal with the Morphling. нэмээд дээрээс нь 4 шиг Slate of Fist, 2 шиг Searing Chan. Another smoke coming through. За Конкагийн үед Hex-ийг авчихсан. Эхлээд ерөнхийдөө Конкаг унгаачих юм бол Дайна аавна гэдгийг мэдээд байгаа шүү дээ Army Genesis-ийн зүгээс. За Ember ерөөсөө Slark дээр 2 удаа үсрэрлээ. За Slark Another couple of seconds can Shard-ныхаа скиллэн дээрээс Pons-тод амьд гарчлаа. Ember өөрөө аюултай байлдороо баригдсан. Ember унах боломжтой. Ember. За Ember ерөнхийдөө буцаад баялаа түрээд ирлээ. Дахиад Hex дүүлчихлээ. Дахиад унна. Дахиад dieback боллоо. Chain хойно унж байгаа харагдаж байна. Morphling ямар нэгэн зүйл хийхгүй байна. Morphling Dead Prophet-ийг л унгааж байгаа юм болоо да. Нэмээд Slark-ыг унгаачихсан юм байна бүр. Dead Prophet болон Slark-ыг унгаачихсан. Slark-т нь өөрт нь buyback байхгүй. Dead Prophet buyback-ыг дуургаснаар хоёр талаа ер нь харамталтайгаар салаа явуулчихлаа. Buybacks galore coming out. Only two heroes left in this game with it, Pango and the Tusk. And Damage-ийн хувьд XERXIA-гийн зүгээс really like it as илүү өндөр damage учруулж хоёр ширхэг Hex-сэн шүү дээ. Ember ихнийхт удаа дээр Hex түлээд refresh даруулаад дахин нэг Hex түлсэн байгаа. Тэгж 2 удаа өгсөн. Refresh Shard татсан гонсон. Far too lacking in damage. And they know this on Army Geniuses. They're willing to full on commit with both Varize and Narman buying back. Тускаар BKB-г аваагүй явж байна. 10 минутын өмнө quick point-а хийчихсэн харагдсан байсан. I really don't feel like they can. Дахиад Hex түлчихлээ Morphling. And if they're gonna hex like that, За зөрүүлээд rolling тундардаад орсон. За Morphling нь өөх боломжтой. За гисэн идэж Aegis байгаа. Өөр дөр snowball хийсэн боловч унчихлаа. Дахин унах боломжтой байгаа. За Mount-д дараад өөрөө гараа явснаар ингээ аюулгүй гараа явчихж байгаа юм байна. За манай Нарма энэ чинь хааслаа унж байгаа харагдаж байна. Нарманд угаасаа хөвлөн байх баха. За ядаж Morphling аварчвал гэтээ Hero-ны даваа байсаар байгаа. Army Genesis за ингээд гарч явснаар that's huge. What a ерөнхийдөө хааслаг трейд хийгээд гараа явчихлаа. За манайхан гоё. Реактуудаа гоё. Дараад өгөөрэй. Сөрөг комент хийж болно. Миний 3 үзээ ядагчтай бол би 3 үзээ ядагчтай бол үнэхээр баярлалаа нэрээ шүү. За өнөөдөр бол 2 сөрөг комент бичсэн байгаа. Хоёулаа миний хоолон дээр уурсан. Тэгээ надад хамаагүй I don't fucking care. Гэж өөртөө стресст нь намайг хэрэг ингэж бодоод байвал he's going to have the buyback in what 3 minutes and he's finally going for that BKB. Slark BKB-тэй болно. Caught out a few too many times. That chain lockdown from the Rolling Thunder. It's seriously annoying. This still gives Morphling a window where this butterfly is going to have so much effectiveness in these fights. I am very intrigued if Slark continues with this Echo Saber. I think he needs an MKB to be able to deal with the Morphling. DB can carry these fights. If the Pango Slark дараагийн сонголт Monkey King бол мэдээж ахын ойлгомжтой. Morphling дээр Butterfly гэсэн сонголт хийгээд авчихсан. Butterfly нөрөө Evasion гэдэг бонусыг өгдөг байгаа. He is so incredibly farmed. I'm just trying to think of anything else he could potentially go.
It's going to sound kind of crazy. He's got the MKB Конкагийн now, but I wouldn't hate a Spell Rebel Prism approach гэдэг айтмыг coming олоод out here авсан. from Ken. It За provides үүнийг some Slark-тай for all the өгчлөө. hits, so За the Slark-ийн Qualifier Pons-ийнх is нь effective. You've cooldown also got ерөнхийдөө Ken reduce to go хийгдэнэ. after, and Slark against ерөнхийдөө a хэрэгтэй super item. high armor target like a Morphling, it could be the difference maker. За Конка. Another thing to consider, I've only just noticed it now. The Konka She's good. playing with Refresher. So you have Hex, potential for double Hex. double Hex, which is Double Ghost Ship Fleet as well, potentially coming through. I feel like За Morphling болсон. if Ember Slark Spirit dies, гэсэн хэрэн I дээр. think you just lose Нэгэн the зэрэг fight, Hex so I don't боломжтой think you ингэснээр need the tiebreaker cooldown. дайна аун тэр хооронд нь support болон Pangolier гэсэн хэрэг унах бүрэн боломжтой харагдаж байна. Vibes, he's picked it up. and they've avoided the Ерөнхийдөө Chain-ийг төрүүлэн унгаачих бол Xerath баг тун ашигтай. Healer нь унна. Хийлгүй болсон Morphling. Тэгээд ерөнхийдөө Parch болно гэсэн үг. Parch болсон. Унна. And the fact that they're unable to play with it anymore puts XERXIA in an incredible position. Конкан ерөнхийдөө Линкэнтэй байсан ч гэсэн хамаагүй бах. Шууд X спотоор Линкэнгийг гаргаад шууд instant X их боломжтой. Ерөнхийдөө Линк нь болохоор тийм нэг гоё сонголт бол биш харагдаж байна. Өөрөө X маркийнх нь range нь маш том шүү дээ. Шууд Линкэнгийн харьцах боломжтой. За энэ ч Smoke-н дээрээс. За орсонгүй Pons бол боломжтой байсан гэж гэсэн орсон. Харц цэцэж байгаа бол Morphling-ийг явууллаа. One of those sneaky heroes that just has a little bit more of that nighttime vision than anyone else is the Slark, and what a great item to pair together with. Гоё реактуудаа дараад өгөөрэй. Бас эрэг комментчвал би баярлалаа шүү. Сэргөөсөө илүү эрэг байцгаа манайхан тийм ээ. DD-г Slark авлаа. За хойноос Rolling Thunder орж ирсэн Ghost Chip. За Hex дахин нэг Ghost Chip-ийг хэрэглэх боломжтой Refresher дарсан. Дахин нэг Ghost Chip-ийг хэрэглэсэн. За хойно Ember Spirit чат бүхнээ хийж ин Ember Spirit чат бүхнээ хийсэн боловч хангалтгүй байлаа. Ember Spirit өөрөө гараа явлаа. Morphling унсан buyback-гүй таргет. За Ember дахин баригдлаа. Remnant-аас гарч авч чадсангүй. За Ember өөрөө buyback-гүй юм байна. Харин Morphling-ийн үед buyback байгаа. За одоо баг Morphling нь buyback хийчихвэл яадаг юм бол тоо. Бол дэвлэх ямар нэгэн боломж байхгүй юм шиг харагдаж байна. Rolling Thunder байхгүй ганцхан Moonlight Shadow байгаа. Энэ скиллээр юу ч хийж чадахгүй. Байлсан. Байлаад Refresher карта болохоор Morphling гэд өгчлөө. За Morphling юу хийх харцгаая. За энэ ч Rolling Thunder явсан боловч Rolling Thunder насаа зүгээр. За Rolling Thunder явсан. Pangolier бол чадах бүхнээ хийж байна. Morphling-ийн үед BKB дараад голт нь хэнийг зодохоо мэдэхгүй зогсож байгаад уурсаа гараа явуулсан. Нэмээд хойноос нь Ghost Chip-д орж ирсэн. За Pangolier дахин buyback дуурлаа. За Arrow Конкатер connect хийсэн боловч ямар нэгэн зүйл авчруулж чадахгүй байх Конкаг нэр. Гоё реактуудаа дараад өгөөрэй манайх. Би гоё эрэг юм бичээр. Тэгм цэхэм орчин соёлтой болцгоо. За Конкатер баг зэрэг хараас. За Pangolier орж ирсэн. За Rolling Thunder ирсэн. Хоёр хөрөн дээр орсон. За Gyrocopter гэхлээ унаасан. За Rolling Thunder хэрэглэснээр ерөөхдөө ямар нэг хөрөө гарах их дургу ах шиг байна. За энэ ч State Profit гарахгүй баха ерөөхдөө. Deep Profit 2 хөрөн дээр Siphon нөгөө Tipit гэж орлого хийсэн. За угаасаа багшлуулах нь ойлгомжтой шүү дээ. Squash Bucket олон баш. BKB дараад Tipit-сэн ч гэсэн орно. It almost feels like it's the territory where Army Geniuses might consider going for that all-in push. You know, За Slark. За хараахан MKB-г авч чадаагүй байгаа. Buyback хадгалах. За Mega Creep-ийг юужээ авчихсан юм байна. Xerath-гийн зүгээс. They need the bounty. They're pinging out the bounty down bottom for DP. It might not give her enough gold. Buyback's going to be up in 10 seconds. Needs 170. Do they have philosophy? Near enough gold. No. They're walking it down. Early use of the Rolling Thunder from Wami. За Army Genesis зүгээс tier 3-ын
баракуудыг даа зодод эхэллээ. Роллинг тондор орж хоёр батар дээр хаг хоцсон. За Hex дүүллээ. За Fountain Russian биш үү дээ. За одоо л биш бол хизээ гэж. Dead property үед buyback байхгүй. За Morling Big B дарсан. За Big B-ний хугацаа дуусгасан өмнө гарах ёстой. Тэгэхгүй бол Hex дүүлнэ. Morling 2 удаа ууссан. За Pangolier нөөтөө Big B дарснаар зүгээр гараа явж байгаа юм биш үү дээ. Army Genesis-ийн үед гарахгүй. Гаргаж болохгүй ерөнхийдөө buyback дуургасан учраас. За ганц Miranag нь барьж авч чадлаа. За Miranag барьж авч алсан боловч Mirana нь buyback дуургаад буугаад ирсэн. За энэ Big Boy Russian-ыг ерөнхийдөө зэрэг зүгээс авах юм байна. Энэ Russian бүр агним мөн refresh shard cheese зэрэг агуулсан Russian байна. За мэдээч Slark Aegis-ыг авах гэсэн чинь DP авлаа. Яагаад гэвэл DP сайхан buyback дуурсан учраас buyback-г тарагд гэдэг утгаараа DP авсан болоо да. Lockdown, the chain is just way too good right now for XERXIA. It's a buyback status for Radiant. За scoreboard нь ярд. With a buyback here. За Slark. За хоёртлын carry болол. Чтон. Сайн тоглож байна. За Ember Remnant-ийг голд нь орсон. За Ember болон Хон Gyrocopter-ыг алах орлого хийж байна Ember нь. Төрүүлээд ичээ. Morling болон Slark нь дан хийсэн боловч та явчихсан. Нэмээд хойшоогоо харж байгаад Ember-ийг унгаасан боловч Dead Prophet нь унах боломжтой Exorcism дарсан Aegis шиг боломжтой боловч Exorcism дахин байхгүй. Бүгдээр лоо хийж байж байгаа. За энэ чинь Pangolier дээр Walrus Punch хийгдсэн. Ember дээр buyback дуурсан. За Ember Remnant-а дарснаар ухарж байгаа юм байна. Энд чинь бүр Hex-тэй давчлаа Morling-ийг. Morling Lotus-оор өмссөн. За Manta дарсан. Morling-ийн хувьд унжаагаан болоод Morling улаа. Ингээд ерөөхдөө GG баснаар XERXIA багийнхаа тоглолтыг 2-1-ийн харьцаатаагаар тутан булган авлаа. Сайн тоглолоо. Just some crazy individual plays as Мөн баяртай байх шиг байна. Та бүхэн камерыг харж байгаа. Only one still there is Ken. Cool, calm, collected. He's just like, it's just a standard Slark game, guys. And, well, he certainly delivered. 14-13, really putting the team on his back when they were in this position. And Nyan болон what a great choice of Execution гэсэн багийн тоглолтуудыг тайлбарлах. Nyan бараг бочж болох гэж хөвдө бодож байна. Not get a BKB until really late into this game. They didn't even have it by the end. Yes, he did. At the very end of the game, he did. But there was this huge window where it was incredibly effective at just being able to lock him down, burst him, and then kind of like with XERXIA with the Slark, if Slark died, their damage was gone. If DB died, very much the same for Army Geniuses. Prepare for battle. Yeah, it really felt like it was the item of the game. За энимагийн ингэж болт юм биш. За NTI-аар сурсан заяа. Ингээд блок болчихсон шүү дээ. Ингээд cancel гэж болно. Энэ backup байсан ч гэсэн хамаагүй ерөөс гэж байна. Пресс байсан. Backup-д орж агаад ингээд блок боллоо гэж байна. Data office ингээд cancel гэж болт юм байлээ. Бас Pangolier төр ч гэсэн болох байх. За Pangolier-ийн хувьд болохоор Bash Round айлч Enigma байлаа гэж бодох юм бол ингээд Swashbuckle range авчих заяа. Тэгэд Enigma the backup дараа black hole. Ингээд cancel болноос. Imagine that they're over the moon, at least with this series victory, but the job, it's not done yet. Ингээд ерөнхийдөө cancel ч болдог байх шүү. Өөр гэх юм бол за бод. Weren't even done today because there's another series that's yet to be played. Two teams that have been pretty
Ямар хэрэг бас ижлэгэн cancel гэж болох вэ? Танаар боддод дүүн гэж болно шүү дээ. За Enigma бас айгаадах юм бочонд ерөөхдөө байхгүй болсон. Дүүн ингээд өөртөө self cast байгаа юм ингээд тэнгуут ингээд зүгээр гүүгээ орч хэрэгтэй. Дагт орч хэрэгтэй. Гүүж юм шиг. Ингээд шууд cancel боломжтой болдог. Өөрөөр cancel камераар байгаа юм guys. Who knows? This region is so close that it could really go either way. Like you said, though, these are two organizations that have been around in Southeast Asia and really been at the focal point for quite some time with some previous iterations of these rosters. So to see them battling out in the lower bracket elimination series is just adding more to the storyline. We need a break. The teams, they're going to get set up as well for our final series against XERXIA. We'll see you all after the break. Өнөөдөр тип юм байна. За үтсэнд баярлалаа залуус. Active positive. Үзий ядаж болно. За хамаагүй. Үзчихлээ гэж болоо. За дараагийн тоглолтоор ирээ.